За сайн байцгаана уу төвшөгийн подкастыг хэлж байна. За төвшөгийн подкаст яг энэ цаг мөчөд Пошин тулгаатай уулзаад байна. За тэгээд төвшөгийн подкастер өмнө хэд хэд удаа уулзаж одоо өөрсдийнхөө үзэл бодлыг битээр ярилцсан учраас манай тулгааг бол Пошин тулгаа гэдгээр нь бол төвшөгийн подкастыг сонгож сонсдог усуд маань бол маш сайн мэдж байгаа. За тэгээд бас айгүй олон залуучууд тулгаатай яагаад ойр подкаст хийсэнгүү вэ? Тулгаатай уулзмаар байна гэж хүссний дагуу бас чамагс дахин оруулж байгаа гэдэг тэр залуучуудад бас одоо зориулын хэлж байна. За орой минь төргий тулгаа. За орой минь төшөө. Тэр комментуудыг би бас нэлээд харсан. Бичээд тэгээд дахин оруулахар болсон. Тэр залуучуудаа баярлалаа гэж хэлмээрээ. Аха. За тэгээ өнөөдөр тулгаа хөтөөр маань бас нэг сайхан сэдвийн дагуу ярий гэж бодож байгаа. За тэгээ тэр нь юу вэ гэхээр одоо манай Монгол залуучууд за ер нь тэгэл хаасайг үл ер нь бизнес эрхлэе, шинэ бизнес эрхлэе, гарааны бизнес төр гэсэн одоо тийм өгнүүд их модонд орч залуучууд маань ер нь бизнес рүү их хөл тавьж орж ийн л та тий. Тэгэхээр энэний талаар чи өөрийнхөө бас нэг үзэл бодлыг хэлэхгүй юу тий. Чиний бодлоор яг энэ залуучууд юунаас эхлэх ёстой вэ? Юунаас одоо яг гараагаа эхлэх ёстой вэ? Энд дэр нэг жоохон мэдээлэл өгөөд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээч хөө. Яг хоо юу туслах байхгүй учраас хамаагүй хэлж чадахгүй зүгээр пост байдаг гэсэн утгаараа пошин залуус те бизнесийн талаар юу гэж боддог вэ? Ажил хийхийг юу гэж боддог вэ? Те эдийн засгийн байдлыг юу гэж боддог вэ гэдэг талаас нь жоохон ялгаа үүсгэж ярил илүү бас хүмүүс өртөөмжтэй байж магадгүй те. Мэдээж 20 жил бизнес хийсэн хүн нэг өөр юм ярих байх. А залуу хүний хувьд зүгээр би пошин залуусын хувьд бизнесийн талаар ямар ойлголттой байдаг юм бэ гэдэг талаас нь хоёлаа одоо би аль чадхаараа л өөрийнхөө өнцгөөсөө л аль чадхаараа ярих гэж бодож байна. За. Аа. Юун дээр болохоор ерөнхийдөө бол Пошин гэдэг чинь Европын холбоонд орсон одоо хамгийн зүүн талын орн л та. Аа. Тэгэхээр чинь зүүн Европ болж таарч байгаа. Аа. Эдийн засгийн хувьд бол ер нь бол бусад барууны орноос бол сул боддоор сул. А гэхдээ Европын холбоо гэсэн утгаар бол Европын улс олчж байгаа юм л да. А яг аль их бизнесийн юурууга орхосоо өмнө сая нэг шинэ мэдээ хэлчих үү? За тийм шинэ мэдээлэлээс эхэлж тээ. Тийм шинэ мэдээлэлээс эхэлчихье. Ерөөсөө ер нь бол хоёлаа нэлээд ярилцчихсэн. Зүр сонсож байгаа хүмүүстээ аль болох сонирхолтой талаас нь хоёлаа ярихыг аягүй хичээдэг тийм ээ. Шинэ сони юм юу аа дэлхийн хаана яаж ирэх гэдэг талаас нь. Тэр талаасаа нэг шинийг хэлчихэ. Тэр нь ерөөсөө яваа яваандаа яах чарахгүй бизнестэй холбогдчихж байгаа. Одоо миний ярих гэж байгаа мэдээлэл бол бүр шууд утгаараа бизнес орох. Тийм учраас яг тэр тал зашвар явчихо тийм ээ. Тэгээ тэгээ. А сая 3 сарын 20 өнөөдөр 3 сарын 24 гэдэг 4 хоногийн өмнө нэг шинэ лист компани ингээд төвтэй байдаг нөх дэлхийн аж ахуйн индекс тогтоодог газраас. Тэгээ тэрний өмнө нэлээн одоо нөгөө дэлхийд хамгийн аж ахуйтай орн аль вэ гэдэг судалгаа явагдаж штэ. Тэгээ дэлхийн 156 орнуудыг аль нь илүү аж ахуйтай байна, аль нь бага аж ахуйтай байна гэдгээр нь ерөнхийдөө гаргачихж байгаа юм л да. Жил болгон 3 сарын 20 янз бүрэл 3 сарын 20 цай одоо ерөөсөл 4 хоногийн өмнө шил лист гарлаа. Өмнөх жилийн лисних нь 1-р номонд Финланд байсан. Хамгийн аж аргалтай орн гэдгээрээ. Тэгэл Финланд байсан шүү дээ хамгийн аж аргалтай орн. Тэгэл 3 сарын 19-нд чинь Финланд гэдэг орн хамгийн аж аргалтай орн байх сүүлчийн өдөр гэж бөөс сэтгүүлчд ягаал ярилцаал. Одоо ингээд Финланд 1-р хэсэг буулаа. Ягаад ч энэ орн аж аргалтай байх үнд залгаад бүх сэтгүүлчд Финландд очиад та аж аргалтай гэвэл Финланд хүмүүсээс асуусан чинь бүгд аж аргалгүй гэдэг байна. Би ягаад Финланд гэдэг орн дэлхийн аж ахуйтай орн байгааг мэдэхгүй гэдэг. Гэхдээ нэг юм хэлж байгаа юм. Яг та яг манай Финланд амьдрах тийм хэцүү юм жалгалтай л гэж байгаа байхгүй. Тэгж ягаад 19-нд тэр одоо Финланд хамгийн сүүлчийн өдөр шүү дээ аж ахуйтай орны лист тэргүүлж байгаа. Тэгэл 20-нд нөгөө лист задраад тэгсэн чинь Финланд дахиад нэгт орчихлоо. Дахиад нэгт байгаа дээ. Нөгөө орнуудаас нэлээд урд. Мм. Яг чарах бүр нэг гэдэг бүр хатгалж чадлаа. Тэгээд хоёлаа энэний талаар нэг жоох яагаад тэр орнууд аж агалтай байгаа гэдгийг би бүр ингээд бүр мэдмээр байгаа байхгүй юу? Бүх төрлийг уншаад яавал аж агалтай орн болчих юм? Яавал аж агалтай орны иргэн болох юм? Яавал аж агалтай амьдрах юм гэдэг тийм. Тэгээд ихний дөрвөн байрных нь жагсаал яг хэвээр юм. 5 6 2-ын байр солигдчихж байгаа.
тавт нь шавсаар байснаа, одоо зургаад нь юу ороод ирж байгаа юм? Зургаад нь Амстердам буюу нөгөө Нидерланд ороод ирж байгаа. Бид нар чинь Голланд гэж ярьдаг шүү дээ. Тийм, Голланд. Голланд ороод ирж байгаа. 5 6 дээр хүчтэй өрсөлдөөн болсон болохоос биш. Эхний дөрөв дээр яг хэвээр. Яг л байдгаараа л байгаа. Тийм. Тийм. Босод одоо үзүүлэлтүүд чинь айгүй сонилд одоо нөгөө Детройтын нэгт бүтээгдэхүүн эдэр гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Дотоодын нэгт бүтээгдэхүүн өслөө багцлаад дэлхийн дээр Америк тэргүүлж ийн гэж яриаддаг. Надад энэ ажиргалын индексийг би бүр олон жилийн өмнөөс зүгээр ингээд судалдаг байхгүй. Зүгээр сониуч их харж байгаа. Ямар орнууд эхний 10-т байгаа, эхний 20-д байгаа, Монгол хэдэд байна, Пол хэдэд байна гэдэг мэддэг ганцаар орнуудаа үзэхээр л яг эхний дөрвөл хэрэгсээ нэг зоолттай. Ерөөсөө хөдлөхгүй байгаад идэв шүү дээ, тийм. Хөдлөхгүй, ерөөсөө хөдлөхгүй байгаад байгаа шүү дээ, тийм. Танаа амьдарч байгаа орн ч гэсэн нэлээд дээгүүр байгаад байгаа шүү дээ, ерөөсөө. Шивэт чи эхний 10 дараа байгаад гэсэн, тийм. Ерөөсөө 10 дараас гарахгүй. Скандинавын хэдэн орн бүр нэг ингээд дархалцсан юм шиг, тийм. Тэгээд яг яагаад гэвэл энэ бол хэлж мэдэхгүй. Тэгвэл нэг тодорхой хэмжээнд судалгаа хийгээд уншиж мэдчихвэл яг судалгааны эрдэм шинжилгээний ажилтан биш л дээ. Тэгвэл аль болох нөгөө нэг одоо зүгээр хов живэд автахгүйгээр те ер нь юугаас ингэж ажиргалыг тогтоогоод байгаа юм. Тэр хүмүүс яагаад нэгт ороод байгаа нь бас судалгаа хийж байгаа хүмүүс нь ямар арга мэдэл одоо метод ашиглаад ингэж тодорхойж байгаа чинь хоёр өөр арга шүү дээ. Эрдэм шинжилгээний хүмүүс бол ойлгоно. Тэрийг нь судаллаад ингэж харахаар сонин одоо дүгнэхэд аюу хэвчээ. Тэд нар өөрсдөө дүгнэлт хэлэхгүй байгаа юм байна гэж гаргаад авчиж. Дүгнээ тэрэн дээр нь арга хэмжээ авах асуудал бидний асуудал байхгүй юу одоо залуу хүмүүс хэвчээ. Тэгээд тэрийг ингээд жоохон судаллаа. Аа ерөөсө 6 үзүүлэлтээр л тэр листийг гаргад ийм байх. Тэр жагсаалтыг. За. Тэр 6-аар л шийдчихдээ юм. Эхлээд тэр 6-ыг нь хэлээ. Тэгээ хоёлаа энэ дээр нь 2 дээр нэм үү 3 дээр нь тодорхой ингээд яриад. Тэгээд үнэхээр тэр листийн зүгээр ягаад би ингээд хэлэх гээд байна гэхээр эхлээд ягаад та хүмүүс өлчүүл амар аврах тий. Миний бодлоор бол хүн орсон тогтнож байгаа юм. Ерөөсөл гонц зорилго нь ажиглалтай л байх гэж бодож байна. Гол үндэс тий. Үн тий ерөөсөл зорилго нь гол зорилго нь. Ерөөсөл ажиглалтынхаа хэмжээг л аль болох их. Төгс ажиглалтаа гэж би хэлээгүй шүү дээ. Одоо 100-аас нэг ажиглалын оноо авдаг бол ядаж 30 оноо авчих юмсан л гэж. Үр хөвгтөө боллоо, мөнгө төгрөгтэй боллоо, одоо карьертэй боллоо, рейтингтэй боллоо, нэр хүндтэй боллоо. Яах гээд юм хэрэг өөрийнхөө ажиглалын хэмжээг л нэг ногоор л нэмэгдүүлэхийг хүсэж байгаа шүү. Тэгвэл ховдөө тэгж боддог учраас магадгүй дэлхийн ажиглалын индексийг бусад хүнээс илүү сонирхдаг гэж магадгүй л юм. Тэ? Ховдөө. Тэгэд би 6 амиг бүр алдахгүй тул бүр ингээд цаасан дээр бичсэн уншаад өгчий заяа. За тий. Тэгэх юм бол ерөөсө нэгт нь нэг хүнд ногдох дотоодын нэгт бүтээгдэхүүн. За тэр нөлөөлдөг юм байна. Тий GDP гэж байна. Яг гоо нөгөө судалгаа хийсэн байгууллага нь энэ 6-ыг яаж байгаа л энэ 6-аар хамгийн их оноо авсан нь л ажиглалаар хамгийн сайн байна гэж өгчөж байгаа. Энэ бол бүр хөдөлшгүй үнэн болж байгаа шүү. Хойлоо нөгөө компани талаар ярихад компани ашиг олж ирнэ. Тэгэхээр нэг хүнд ногдох ашигаа дамгаална гэдэг чинь нөлөөлдөг учраас хойлоо энэ талаар жахаа яриа тийм ээ. Юун дээр нэг хүнд ногдох дотоодын нэгт бүтээгдэхүүн. За. Хоёрт нь нийгмийн халамж. Гуравт нь нэг хүний амьдрах насжилт. Эрэгтэй эмэгтэй. Эрэгтэй эмэгтэй нийлүүлж байгаа. Аха. Хэд хүртэл насаад байна? Дундад насжилт нь хэд байна гэдгээс нь. Мэдээж урт байх тусам л ажиглалын индекс шууд нөлөөлнө гэж үзэж байна шүү дээ, тийм ээ. За, энд нэг амар юм орж байгаа. Энийг л хоёулаа өнөөдөр уцсын гарах гэж үзэндээ. За. Би бол мэдхгүй байх. Хоёулаа ярьж байгаад нэг юмд хурж магадгүй. Ингиж байгаа. Эрхчлөө гэж байгаа. Гэхдээ ямар эрхчлөө гэж зүгээр эрхчлөө гэх ч жаагүй. Амьдралынхаа сонголтыг хийх эрхчлөө гэж. За я дэлгэрүүлж ярих учраас ингэж хаашаа явчих тий. За дараа нь болохоор хүнлэг байдал гэж би орчуулад байгаа. Яг англи хэлээр generosity гэсэн үг л дээ гэж орчуулж байгаа. Яг бичсэн байгаа. Яг би болохоор хүнлэг байдал. Тэгэхээр тэнд нөгөө өглөг мөглөг өөх тий. Ханд өөх гэдэр ороод ирч. За 6 дахь нэг амар юм байна. За. Авилгалын хэмжээ. Ага тий. За энэ 6-ыг нийлүүлж байгаа л энэ 6 дээр үнэлгээ өгөөл хүнд одоо амьдрахад ажиглалтай байхыг л тогтоочж юм л да. Сонсоход айгүй энгийн байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ 6 асуулт өөрөө тий хүн төрөлхтнийг тухайн байга газраа
хэр аз жаргалтай амьдарч байна вэ, амьдрахгүй байна вэ гэдгийг тодорхойсон 6 асуулт болж хувирч штэ. Тий. Тий. Одоо амьдрах гэдэг нь юу вэ гэж ойлгож байгаа. Тий. Энийг бол өгөөсөх хүмүүс байж болно. Би ч өгөөсгөх болно. А ганцхан хэлхий зүгээр яг Копенхагд төвтэй энэ судалгааны байгууллагын харж байгаа өнцгөр. Энэ 6 өнцөг гिचж байгаа тий. Нөгөө яг энэ 6 нэг хойлоо илчгээл нөгөө уст төр зөв буруу нь хутлаа авчиж байгаа. За энийг би сар өөр юм яриа явчлаа. Тэгээ нөгөө Европ байж байгаа хүмүүс нэг политикли коррект байх хэрэгтэй гэдэг юм хэцүү юм байгаа юм л да. Уст төрийн хувь зөв хөх юм одоо гэдэг. Үргэлж зөв ярих хэрэгтэй гэж. Одоо ерөөсөө монголоороо зөв буруутай ярьж. Ерөөсөө энэ 6 тий чиний хэлж байгаа яг зөв. Энэ 6 ерөөсөө хүнийг ажиглалтаа байх үг тодорхойлж байна. Хүнийг биш бүр хүн төрлөختнийг болоо явчлаа шээ наач тий. Одоо дэлхийн дэлхийн гаригийн талаар ярьж байгаа учраас тий. Хүн гэдэг тий хүн гэдэг утгаар тий хүн гэдэг чинь хүн төрлөختнөл болж байгаа даа. Хүний ажиглал энэ 6 амнаас шалтгаалт юм байна. Зарим усуд бол мэддэггүй өдрөх тий. Таны аз жаргал юунд дэр тогтдөг вэ? Таац жаргалтай амьдрж ийн үү тэр хэр ингээд нөгөө чи өөрсдөө аз жаргалын хэмжүүрийг тус тустай тогтооцсон байгаа шүү дээ. Гэвтэл хүн төрлөختний аз жаргалын хэмжээг илрүүлсэн энэ 6 асуултанд базаал энэ 6 асуултанд 50-аас дээш ч юм уу эсвэл бол ерөнхийдөө ингээд дээш авах юм бол та бас өөрийгөө одоо их айгүй айтайхан газар амьдраад байгаа юм байна гэж өөрийгөө тооцоолж болох нь тий. Локейшны. Тий, одоогийн одоо хэмжүүрээр тий тэгж болж байгаа байхгүй. Тийм. Хойло дахиад нэг уншчихв те. За тийм. Хүмүүс бүр дахин нэг бодоход сая ярьсан дээр одоо дахиад нэг анализ хийхэд хүргэж дээ те. Тийм. Нэг хүн ногд дотоод нэг бүтээгдэхүүн. Аа. Аа, нийгмийн халамж. Аа. Амьдралын наслалт, наслалт ерөөсөө наслалт. Аа. Тэгээд амьдралынхаа сонголтыг хийх эрхчлөө. Аа. Тэгээд хүнлэг байдал. Аа. Тэгээд нөгөө авилгалын хэмжээ. Авилгалын төвшин гэж одоо үгээр нэг орчуулах юм бол. Хоёлоо за ингээл да. Наад 6 гэж хоёлоо яг ингээд чиний бодлоор ингээд нэг нэгээр тус тусд нь өөр өөрсдийнхөө өнцгөөс ингээд задлаа задлаа ярил л да. Яг үзэл бодлоодаа тэх хүч юу гэж бодож чинь. Харин чи яг юу ярих гэж хоёлоо мэдхгүй би ч юу ярих гэж мэдхгүй. Тэгтээ тэгэл хийж бодож чинь харин. Тэгвэл илүү сонирхолтой баг. Чи илүү сонирхолтой байж магадгүй. Аа тэгээд төвшөө яг үзэгчтэй биш зөвхөн чам зориулээ. Би чинь нөгөө нэг юм айгу техникийн хүн учраас техникийн яриад байхгүй тий. Яг ингээд буруу илчингүү зүг үзэл тасгаал. Одоо ерөөсөө яг өнөөдрийн ярианы хувьд бол эндээс хойш яг одоо задгаа ярих шийдлээ. За тий. Ямар ч юу байхгүй. Нилээ ноо үсгэж ярих нь шүү дээ ерөөсөө задгаа. За тэгэхээр эхний байдлаар бол чиний бодлоор бол за хамгийн ихнийх нь юу хоёр нэгээс нь эхлэх үү эсвэл нөгөө шууд дүүгээс нь эхлэх үү? Би одоохонд бол энэ авилгалын төвшинг бол хасчих гэж бодож байгаа. Энэ бол айгүй хүн сэтгэв их нэрний сэтгэв. Энэ бол яг хоёлын ярихад өнөөдөрт ярихад би жоохон хэцүү сэтгэв гэж бодож байгаа. Би хүндлэг байдлыг өнөөдөр бас ярихгүй гэж бодож байгаа. Гэхдээ одоо хоёлын нэг дараа нэг цуврал олгож ярих ч юм уу өөр хүмүүстэй ярихад бол ингээд талаар ярьж болж шүү дээ тийм ээ. Би энэ дээр бол хоёр юм уу гэж ярьмаар байгаа. За онцолж. Тий. Нэг нь болохоор тэр нэг хүнд ногдох дотоодын нэгт үтэхт хүн гэдэг. Аа. Хоёрт нь болохоор тэр амьдралын сонголтоо хийх эрхчлөө гэдэг талаар. Наад чи хийвгүй юм тий. Тий, өөрөө ойлгосон өнцгөөс л ярих гэж байгаа. Энэ бол яг тэр хүмүүсийн ойлгосон өнцгөө гэж байж магадгүй биш гэж магадгүй. Аа, тэгээд дундаж наслалт тий, наслалт. Чадвар дундаж наслалтыг ярьж, үгүй бол нөгөө хоёр энэ тэр компани талаар ярих гэдэг юм уг нь тэр нөгөө юу тал бат байхгүй. Дотоодын нийт бүтээгдэхүүнтэй. Үгүй хамгийн гол нь би ингэх гээд байна л та. Энэ зургаад бас нэг чамтай солилцож яриад энэ зургаал одоо байгаа маш зүв байгаа газар, маш өндөр үзүүлэлттэй байгаа газар тэнд бизнес эрхлэхэд хамгийн таатай орчингоор хүлэн зөвшөөрөгдөд байна. А дээрэс нь тэнд гарааны бизнес эхлэхэд маш боломжийн локейшн болж хувраад байгаа байхгүй өнөөдрийн байдлаар. Аа, чиний өнцгөөс харахад тийм байх тийм. Тийм ээ, тийм. Нийт талаас өнцгөөс нь ерөөсөй бодож байгаагүй шүү дээ. Тийм. Тийм байх. Ерөөсөй. Тэгэхээр чи Финляндд та өнөөдөр тулгаач гэдэг юм уу? Өнөөдөр чи Финланд өнөөдөр ингээд хамгийн дэлхийд аз жаргалтай энтэсээр нэгт ингээд яваад байна шүү дээ. Хэрвээ тэнд бизнес эрхлэхийг эрхлэх гэвэл одоо чи ингээд гадны хүн шүү дээ. Тэнд болвол тийм шүү дээ. Магдгүй мөнгөтэй чи юм уу? Магдгүй ингээд очиход амжилттай болох магадлал зүгээр энэ нөгөө
үзүүлэлтийн хувьд бол тэнд бол боломжийн байж болохоор байгаа хөөхгүй тий. Яг нэг тийш. Тийм анализ хийж дүгнэлт гаргахад болоод нь штэ. А эргээгээд эх орондоо бид нар бас бизнес хийхэд яг энэ зурга яаж нөлөөлж, энэ зурга ямар байна вэ гэхээр бас айгүй хэцүү байгаа даа хөөхгүй тий. Тэгээ тэр тусмаа бол 6 дугаар үзүүлэлт бол тэрийг маш сайн түлхүүрдэж өгчөөж бид нар бас бизнесээ хөлдөөр нь зогсоохгүй болоод бас айгүй хэцүү байгаа даа юм шиг юм байгаа даа хөөхгүй тийм байгааз авилгалын юм бол тийм байх тийм байх. Авилгалт бол айгүй хэцүү асуудал болчихж байгаа юм л да тий. Би өнөөдөр ярих гээд байгаа сэдвтэйгэл уях гээд байна л да наадгүй ч юм л тий. Ойлгосоо ойлгосоо. Тийм байх. Оо дахиад нэг сонирхолтой байж магадгүй нэг энэний нэг дүгнэлтийн хэсгээс нэг за сонирхолоо хэлчихв. За тэгье. Энэ дотор нэг айхтар сонин юм явьж байгаа юм аа. Аха. Америк одоо GDP-гээр нэгд ордог орн гэж байгаа шүү дээ. Нэг хамгийн их мөнгөтэй орн гэж байгаа. Нэг хүн ногдох мөнгөөр асаа бүр хол төсөөр 19 орчиж байгаа. За. Гэхдээ эхний хойд байгаа учраас гайгүй гэж үзэж байгаа юм л да. Гэхдээ яг мөнгө бол номер 1 биш гэж гаргаад ирж байгаа. Аха. Харин ч мөнгө ихсээд эхэлсэн чинь тэр илүү мөнгөө хүн өөрийгөө ажиргалтай биш болгох юм зарцуулаад байна гэдэг. Мөнгөний хэмжээ ингээд эхлээд ажиглалтаа болоход дэмжиж байгаа нэг тодорхой хэмжээнд хүрэн шүү дээ тий. Тэр хэмжээнд өрчлөнгөтэй нугараад буцаад хүнийг ажиглалгүй болгох юм байна гэд тийм сонин судалгаа гаргачихж байгаа бас нөгөө судлаачд нь одоо янз бүрийн өөр өөр өнцгөөс ярьж байгаа. Тэр хэтэрхийлэх мөнгө ихтчих юм бол тэгтээ юм л дээ. Тэр хүртлээ нилээх мөнгө л дээ. Мэдээж мөнгө байхгүй мөнгө ихтэх хоёрын аль нь зовлон байгвал мэдээж мөнгө ихтэх нь илүү гой зовлон шүү дээ. Багдж байгаа биш тий. А тэгэд энэ дээр нэг ийм нэг сониуг үзэр яг гол хэлэх гэсэн юм нь ингэж байгаа. Засгийн газар иргэдээ ажиргалтай болгож чадна гэж. Өөрөөр хэл энэ зургаг зургуулсан гэнэ юу нэцсэн ич нэг удирдах төвчний нөхцөл ярьж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэ дээр нь хоёлыг нэг хязгаараас хальтгах юм бол энэ зургаг хоёлаа ингээд хөвжүүлэх гэдэгсэн чинь энэ зурга нь өөрөө ажиглалтаг тогтоодог зурга юм нь зургуулгаад засгийн газрын мэдлэл байгаа байхгүй. Яг гоо засгийн газар гэдэг утга нь ер нь бодлого зохицуулагчийн мэдлэл байгаа байхгүй. Аа. Бодлого тодорхойлогчийн мэдлэл. Тийм. Тодорхойлогчийн мэдлэл. Манай орны GDP гэж нэмэх юм уу? Эсвэл манай орны иргэд ер нь хэд насдлаг байх юм гэдгийг дээрээс нь шийдчихэд байгаа байхгүй. Аа. Нэг тим өгүүлбэр орж ирчихээд ерөөсөө ингээд ажиглалтаа авахд бол ингээд дамжчихж байгаа юм л да тий. Ажиглалтаа авахд энэ зурга агай өндөр багс та. Тэгээ энэ зургаг сайн байлгахын тулд гэсэн чинь засгийн газрын бодлого зүйт болчих. Аа. Бодлоготой шууд холбогдоод ирж байгаа шүү дээ тий. Тий. Тэгэнгүүт чиний ясинтаа бас холбогдчихлоо л да. Би ингэж холбогдно гэж ястаа бодсон гэж. Ястаа бодсон. Яасан гэсэн чинь энэ орнуудын нөгөө засгийн газрын бодлого нь айгу зүв бодлоготой орнуудаар одоо засаглалын хэмжээний айгу зүв засаглалтай байна. Финландтай хинч маргалдахгүй, Данитай хинч маргалдахгүй. Засгийн газрын бодлого нь өөрөөсөө амар хатуу, маш зүв бодлоготой гэдгийг бүр дэлхийн нийт хүлээн зөвшөөрчээд тэгээд нэг жишг болгоно гэж яваад байгаа шүү дээ, тийм. Тэгсэн чинь яг тэр засгийн газрын бодлого нь зүв болцсон орнуудад бизнес эрхлэхэд айгу зүв гээд чиний хэлсэнтэй холбогдчихлаа, тийм. Яг уус төр ярихгүй шүү дээ. Засгийн газрын хоёр өндөр жоохон бодлого талаас нь жоохон ярих юм бол энэ зурга руу ингээд уйлтад гараад ирэх байх л та. Залуу хүмүүсийн нэг хэлцээ юм байна шүү дээ, тий. Яг тийм юм хийсэн, ийм хийсэн гэсэн амар их хүсэлтэй. Хүслийн хэмжээг ингээд метрлээд үзэх юм бол бараг 100 метр. Тэгээ хүсэл бодрыг. Тэгээд мод шиг 1000 салаалцсан 100 метр хүсэлтэй. Туршлага мэдлэг гэсэн чинь нэг метр хөрөхгүй. Тэг ганцхан салаа мэдлэгтэй. Аа. Айгу хэцүү, хамгийн хэцүү хүмүүс надад ирэн залуу хүмүүсийн санагдсан. Туршлага 1 метрээс авахгүй, хүсэл нь 100 метр, хэд салаалсан 1000 салаалцсан. Яса тэгэхээр чи хамгийн хэцүү амьдралтай хүмүүс юм залуу хүмүүс болж байгаа шүү дээ. Харин чинь тал дээр гэж бодож байна. Залуу хүний хувьд хамгийн хэцүү амьдралтай хүмүүс ерөөсөө бүгд л ямар ч орноос шалтгаалахгүй ерөөсөө залуу хүмүүс л ахчих шүү дээ. Зүг зүг тий. Би бас энэ дээр бас өөрийг үзэл бодлоо бас хэлэхэд болоо одоо яг ингээд бизнес эрхлэе гэж бодож байгаа ч гэдэг юм уу аль эсвэл яг ингээд гарааны бизнесээ эхлэх гэж байгаа улсууд за мэдээж бол хамгийн түрүүнд ямар бизнес эрхлэх вэ юунаас эхлэх вэ би импортлогч байх уу экспортч
чинь байх уу гэдэг мэдэг. Энэ бүх юмаа ингээд айгүй сайн бодтохоосоо илүүтэйгээр яг энэ нэг аз шаргалын индекс энийг бас нэг харах хэрэгтэй юм шиг надад санагдаад идэх байхгүй. Яг чиний нөгөө хэлсэн энэ зургаг те. Тэгээд би одоо нөгөө дэлхий чинь нөгөө өмнө бол бөөнгөөс одоо дэлхий хавтгаа болчлоо. Онлайн ертөнцид тэр тусмаа та бизнес эрхлэх тэр бүрэн болцоотой болчлоо. Тэгэхээр хэрвээ та онлайн ертөнцид дэлхий та бизнесээ хийх гэж байгаа бол энийг маш сайн хараараа, энийг маш сайн судлаараа. Тхиим бол таны бизнес ингээд цаашаага явхад бол энэ бол энэ хүчин зүйл бол маш их нөлөөлөх юм байна гэж би хувьдаа тэгж харсан байхгүй. За тэр тусмаа одоо тулгаачин бол өөрөө IT-ийн хүн те. Тэр IT-ийн чиглэлээр бүр ингээд бизнес эрхэлж байгаа, яг энүүгээр ингэж байгаа одоо чиний усуудыг бодохоор ч л одоо хамгийн амар байгаад байгаа одоо яг энэ чиглэл дээр бизнес эрхлээд байгаа орнуудын хүмүүс ингээ эргэ бодохоор нөгөө л ихний 10-т яваа усуудыг орж ирж байгаа юм. Энэ тийм л да яг тийм. Яг энэ дээр яг бизнес гэдэг нэрийг ярих юм бол би яг бизнесийн талаар жоохон мэдлэг муутай байж магадгүй. Яг IT талаарсаа тий. IT ертөнцийн бизнесийг жоохон гадарлаж магадгүй. Хаана мөнгө нь болоод байна? Яг нэг сонирч хүн болохоор чин хин яг мөнгө болоод байна, хин яг мөнгө болохгүй байна гэдэг нь яг ингээд одоо Silicon Valley ч юм Америкийн ертөнцийг минь харна шүү дээ тий. Тэгээд Европт амьдарч байгаа хүний хувьд харахаар нэг өөр хаал та Америкийн ертөнцийнс нэг өөр үж магадгүй. Миний бодлоор бол стартап гэдэг зүйл бол зүгээр л одоо хиймэл зүйл гэж бодож байна. За. Хутлаа зүйл. Стартап зүгээр компанийн ялгаа нь юу юм? Ямар ч ялгаагүй гэж боддог би бол. Яг хаа айгу нөгөө гутран үзэлтэй л тийм. За. Зүгээр л шинэ компаниг стартап гэж нэрлэж байгаа юм аа. Яг стартап гэдэг нэг юу үүсгэл яг шинэ нэг бизнес үүсгэхийг гэсэн л хөдөлгөөнийг л стартап гэдэг ашгаа. Тэрнээс биш стартап зориулсан татвар хөнгөлт байхгүй. Айлч орнод. Стартап зориулсан ямар нэгэн одоо зөвлөгөө өгдөг ямар нэг юм байхгүй. Бүх юм яг хэвээрээ байсна. Стартап гэж яриад байгаа би яг өндө өчсөн нэр нь бол ойлгохгүй. Тэрийг бол би нэг юу гэж юу гэсэн харахгүй байгаа. Одоо юу гэдэмтэй нэг амар боломж өссөн. Хоосон байжсэн чинь стартапгээ үг гараад ирсэн чинь гээд бизнесийн боломж өссөн гэж би юусаа харахгүй. А бизнес яг явдгараад явж байгаа. Юусе тэр дүрм бизнесийн дүрм өөр. Ингээд IT-ийн хүн ингээд IT-ийн ертөнд байгаад компаниудыг харахаар аюу сонин штэ. Юусе дэлхий дээр ингээд IT-ийн нэг хитгэл компани ба. Тэгтээ ерөөсөө нэг ч өөрөөрө гарч ирж байгаа компани байхгүй. Дандаа угжны компаниуд үүдэг. За. Америк гэдэг орн жишээ нь одоо нэлийн олон жил өөрөөр цуглуулсан хөрөнгөөрөө Сан Франциско Silicon Valley гэж үүсгээд яг тэнд байгаа компаниуд ерөөсөө бүгдээрээ одоо өрсөлдөөний хувьд хэтэрхий давуу байдалтай хөрөнгөтэй гэж эхэлсэн. Ямар ч жижиг компани болон дунд зэргийн компани тэдэрт өрсөлдөхийн аргагүй байдал үүсгэсэн юм шиг надад санагддаг. Ерөөсө чи ингээд нэрлээд гэртээ байгаа бүх цахилгаан төхөөрөмжийг аваад цахилгаан төхөөрөмжүүдийг аваад нэрүүдийг уншаад хаанаас хөрөнгө нь гаралтай вэ гэнгүүт л ерөөсө дайрах мөнгөнүүд, зэвсгийн 8 байны мөнгөнүүд. Яг гоо би нөгөө ер нь л тгийч харж байгаа. Данна буруу замын одоо буруу замын чинь хашаа яг тэр хүмүүс бизнесээ гээд авч байгаа л та. Одоо тэгэд олоод мөнгөө хийсэн. Тэгээд тэр мөнгөөрөө яах вэ гээд IT бизнес зүгээр хахтлан дэмжсэн. Тэгээд услуулсан бизнесүүд нь бүр попокоо босаад ирж байгаа. Аа бодит байдал бол ийм бэ. Тэгээ одоо ингээд бизнес хийхгүй яг хүмүүс надад асуух байх л да. Тэгээ одоо ингээд бизнес хийх ямар ч утгагүй юм уу гэвэл би юу гэж хэлэх үг вэл илүү сайн өрсөлдөгч байхгүй бол нэгэнт орцсон бизнесүүд чинь хэтэрхийх мөнгөтэй шүү чамаг цахахд байлаа. Тэгэхээр тэр мөнгийг цахахоор шин санаатай, тэр мөнгийг цах менежмэнттэй, тэр мөнгийг цахахоор мундаг л байхгүй бол ямар ч нэмэргүй л гэж байл. Instagram гэдэг програмыг мэдэх үү? Мэдэх үү жаах гэж. Application нэг. Instagram-ыг эзэн одоо хэмдэв. Тэр чинь одоо бүр олон юутай болцсон юм шүү. Ховцоог нь. Ховцоог нь авсан л да. Гэтэ ер нь бол анх хамгийн том ховцоотой нь Facebook шүү дээ, тийм ээ. Facebook одоо зүгээр энэ жишээн дээр одоо Instagram гэдэг ховдоо нэг компани гал босаал дөнгөж өндөгөөд өглөнгүүт энэ үл ерөөсөө явах юм байна гэдгийг мэдээл
Фейсбுக் зарл гэж авах. Үгүй бол чамд ирээд өгөөл гэж. Бид нэр ингээд хараад стартап Instagram гар гэж гисэн чинь бидний өнцгөөс харахад бол амар гоё л да Instagram гэж хэлээд яваад байсан. Гэтэ яг гаргаж ирэнгүүт нь мөнгө нөгөөд одоо надад хөчгөл гэж авах. Том компани. Гонгилах юм байхгүй л да одоо. Тэгэхээр чинь эсвэл дараагийн Instagram-ыг хийгээд Facebook зарж бас болно шүү дээ. Тэгж л харахгүй бол яг бизнес өнцгөөс нь харахад бол жоохон хэцүүлдэг. Хойлоо бизнес өнцгтөр арай яг энэ бизнесийн IT-ийн бизнес гэж яхаас илүү ингэж нэг үгээр дуусгах чинь. За. Өсөлтөх чадвараа үнэхээр өндөр байхгүй бол нөгөө дэлхийн хавтгай болсноос болоод хэтэрхий олон өсөлтөгч болсон, хэтэрхий хүчтэй өсөлтөгч болсон. Нэг жижигхэн оронд жишээ нэг компани ингээд юм хийж хагаад тэр орондоо ашиг олоод ий гэжсэн болголт байхгүй болчихж байгаа юм л да. Тэр үнэхээр IT-г хөгжүүлэх гэж байгаа болвол төр засгийн хувьд ч тийм ээ. Нийгмийн хувьд ч гэсэн нийгмийнх нь хүмүүс гэсэн манай орны хамиг дэмжээ гэсэн ийм үзэл бодолтой орохгүй болвол би илүү хэцүү гэж бодчих. Өсөлтөгч нь хэтэрхий мөнгөтэй хэтэрхий хүчтэй болчихгонгууд айгүй хэцүү болчихж байгаа юм шиг санагдаж байгаа юм л да. Яг хуу инженер хүмүүс учраас биднэрт амар ирээдүй байна мэн гэж эсвэл хангалттай хөгшин болсон ч байж магадгүй лээ. Тим ирээдүйнх байхгүй юм шиг санагдаад байна. Одоо болгоомжлох нь арай их болцсон юм шүү. Тэгээд магадгүй тийм гэж магадгүй. Гэтэл IT инженер хүний үгийг бас бизнесийн зөвлөгөө гэж авч үзэж болохгүй л дээ. Би чинь IT инженер болохоос инженер гэдэг цалтаа болохоос биш. Бизнесмен гэсэн цалтаа бол биш учраас авчиж байгаа л да. Хоёлаа энэ бизнесийн юмыг харин өргөжүүлж ярих гэх гоё талаас нь нэг сонирхолтой талаас нь. Нөгөө эрэлт нийлүүлэлтийн зарчмаар л явуул илүү тайлбарлал илүү гоё. Хоёлаа харин нөгөө нэг юуны талаар чи юу гэж бодож байна? Хүн амьдралынхаа тэгээ яаж амьдрах гэж байгаа сонголтоо хийх хэрэгчлэлөг чиирэнд юу гэж бодож байна? За сонголтоо хийх эрх чөлөө одоо зүгээр нөгөө амьдрах эрх чөлөө хоёр болвол миний бодлоор бол хоёр том ойлголт юм болов уу гэж би хувьдаа бодчихно. Тэ? Өнөөдөр би хэдий одоо эх орондоо байхгүй Швед гэдэг энэ улсад байна штэ. Тэ? А гэхдээ яг үүндээ бол надад сонголт хийх эрх чөлөө нь хаа нэг байгаа вэ гэхээр Монголд их байгаа байхгүй. Яг үнэндээ бол. Тэ? Тийм ээ. А энд бол хэдий би ингээд бичиг баримт нь одоо нэ хараар байгаа улсыг бодох юм бол арай дээр байгаа ч гэсэн яг л нөгөө эх орондоо байгаа юм шиг тэр сонголт хийх эрх чөлөө нь энд бас нөгөө нэг хүний нутагт байгаа учраас хязгаарлагдмал болчихж байгаа байхгүй. Тэгэхээр миний бодлоор бол энэ сонголт хийх эрх чөлөө гэдэг бол хамгийн хүнд одоо жинхэнэ эрх чөлөөг нь мэдрүүлсэн эрх чөлөөг нь хилээд байгаа юм болов уу гэж би бодчихно. Зөв үү? Аа, талаас. Ямар талаас тайлбарж болно шүү дээ. Яг ингэсэн гэсэн дүрэн байгаа биш тийм ээ. Аа, Швед хүнээс ингэ асууч яддаг бол би Швед хүн өөрийнхөө амьдралыг би ингэж амьдрмаар байна гэдэг сонголт хийх эрх чөлөө байгаа биш Швед хүнд. Идэрт бол 100% байгаа шүү дээ. Идэрт бол Монголоос илүү байгаа. Яг гэхээр идэр чинь зөвхөн Шведээр ингэж хязгаарлагдахгүй. Европын холбоо тэр чигтээ идэрт ингээд нэг open байгаа учраас тэр нь илүү. Одоо маа Швед хүн бол хүсвэл Норвегт амьдарч болж гин, ёстой Финланд ч очиж амьдарч болж гин. Хүсвэл те? Хүсвэл ямар ч асуудал байхгүй тэнд амьдрах юм чи. Тэгээд хамгийн сонь нь очоод юм штэ очоод би нэг иймэрхүү байшинд амьдрмаар байна гэхэд л тэр нь бас байж тийм байгаа байхгүй. Тийм. Ямар нэгэн байдлаар эсвэл өөрөө мөнгөтэй эсвэл яг ажиллаас нь мөнгө байшаа өгчдөг те? Тийм. А тэгэхэд биднэрт бол тийм сонголт байхгүй шүү дээ. Байхгүй. Байхгүй. Яг одоо боддоор байхгүй байхгүй. Байхгүй. Тэгэхээр одоо хоёлаа бол Швед хүнээс л ажиргалаар одоо огрол байгаа юм байна те энэ үзүүлэлтээр. Тийм, монголчууд бол мэдээж энэ талаар маш доогор байгаа байхгүй. Тийм бай. Яг энэ сэдвүүдээр бол хоёлаа амьдралаа ингэж харагдмаар байна гэдэг сонголт хийх эрх чөлөө нь Монголд бол чи илүү байна гэж хэлчих нь шүү дээ. Монголдо амьдрахад миний хувьд амьдраад тий. Тий, тэгээд би нэг ингэж нэг амьдрчмаар байна гэх сонголт хийх хэрэгчээлөө тий. Харахад амир энгийн юм шиг болооч баг ажралгын нэлээд том төлхөрийн нэг болчихж байгаа санагдаад байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо манай монголч өөрөө тэр нөгөө үзүүлэлт чинь тэр доогор байгаагийн гол шалтгаан бас энэ байгаа байхгүй. Яагаад ихний 10-т Европын холбооны улсууд дандаа ихний 10-т яваад байгаа гэдэг чинь энэ өөр амар том нөлөө үзүүлээд байгаа байхгүй. Тийм байгаа ч
Тийм байна. Зөвхөн эндөө биш, өөр газарт ч гэсэн ирэх чөлөөтэй амьдрах эдэрт болцоо байгаа учраас. Эрхчлөө гэдээ ярихаар, эрхчлөө гэдэг нь бас амар л да. Тэгээ хоёул олон талаас ярьж болох юм. Хоёул энийг тайруулад өнөөдөр нэг 5 минут ярил яаж вэ? За. Одоо чиний бодлыг сонсолт. Чи энэ дээр юу гэж бодож байна? Сонголт хийх чөлөө. Ер нь бол тэгж байна. Одоо бүр шивэдийн яд, баянаас ядуу бүх хүн өөрийнхөө амьдралыг нэг ингэж харагдмаар байна гэдгийг сонгох боломжтой байна. За. Тэ? Яг л би шивэд дээр хэлээр юм. Яг бол шивэдийн лист чинь 6-аад байна уу? 7-аад орсон байхгүй. Тэ. Шивэдийн нилээ ядуу хүн гэхэд л тэ. Яг амьдралаа би яг энэ оронд амьдмаар байна. Иймэрхүү харагдмаар байна гэж сонголт хийх бүрэн боломжтой байгаа байхгүй. Аа, Монголд болох харж байгаа өнцгөр бол нэг тодорхой хүмүүнд өөрийнхөө амьдралыг яаж харагдах сонголт хийх боломж байна. Аа. Нилээн том албан тушаалд очсон хүн бол за би нэг тедэн төргөний хахуул авнаа. Тихгүй л хийхгүй гэж ч болохгүй. Сонголтоо хийж ирчихлээ шүү дээ ер нь бол. Аа. Тэнгүү тэрийг нь өгчин тэнгүү тэргээрээ нэг тодорхой хэмжээний байшин барьдаг ч юм машин аваад ингээд яг өөрийнхөө амьдралыг ямархуу харагдах сонголтоо хэрэгжүүлэх нь байна уу? Бага үст. Тэгвэл гэхдээ буруу. Тэрхүү ажиглалт байна. Ажиглалттай биш үү? Тэр чи одоо дуртай юм хийгээд дуртай газараараа яваад ихчлээтэй байгаа шүү дээ. Аа. Гэхдээ яг хуу мэдээ тэр хүмүүсийн тоо цөөхөн. Тэ. Тэнгүү төөхөн болчоод бусууд нь ихчлээгүй одоо тэр их ихчлээгүй болоод ингээд зөрчихнө шүү дээ, тэ. А чинийхаар бол хэрвээ мөнгө нь байх юм бол Монголд ч гэсэн тэр аз жаргалтай амьдралыг, тэр аз жаргалтай хүнийг, тэ. Ачаалттай нийгмиг бүтээж болох юм аа. Гэхдээ тодорхой мөнгөтэй л хэдэн улсуудад зориулж гэсэн ойлголтыг хэлэх гээд байна тийм үү? Аа үгүй. Би ерөөсөө тэгж хэлэхгүй. Зүгээр яг Монгол бүр эрхчлөө бүр байхгүй болсон ч юм биш, ачаал олцсон биш байхгүй. Биш тийм. Аа нийтээрээ ачаалхыг гэдэг иймийг сонгож болох нь байна. Ер нь бол ачаалын одоо дундаж хэмжээг өгсөх юм гэж. Аа Монгол бол бүр ачаал нэгэд дууссан асуудал биш. Тийм зүгээр ийм байхгүй. Нийт хүмүүсийн ачаал ийм жоохон. Аа. Тэрийг нэмээд нэг иймэрхүү яжралтай цөөхөн хүмүүсийн ажиглал амар их. Тэгээд тэдрийг нийгэл ярих юм бол Монгол бол нэг тийм муудцаар биш байхгүй. Нийтээр нь харах юм бол ажиглалтай л байна. Ягаад гэвэл жоохон олон хүмүүсийн жоохон ажиглал дээр цөөхөн хүний том ажиглалыг нэмэхэр чинь тэгэл дунджлаад яг ингээд болчихж байгаа байхгүй. Ажиглалын хэмжээ яг тогтмол байгаа байхгүй. Тийм л дээ. Тэр одоо энийг сонсож байгаа хүн ч гэсэн яаж л өөрсдийнхөө өнцгөөс яаж л яаж тайлбарж болохоор юм бэ? Тийм. Би ч өөрөө тайлбарж болно чи гэж өөрөө тайлбар. Тэгээ яг энэ нь зөв гэсэн бол сонголт байхгүй. А гэхдээ л энэ өгүүлбэр өөрийн өгүүлбэрийнх нь өөрийн утга бол өөр амар байгаа байхгүй тий? Сонголт хийх эрхчлөө хэр их байна вэ? Тухайн тэр оронд гэж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр чинь яг үүндээ миний харсан өнцгөөс а одоо шивэдүүдтэй харьцуулсан сонголт хийх эрхчлөө бол монголчуудын хувьд айгүй баг. Тийм үстэ. Тийм үстэ. Хамаагүй баг болчихсон. Хүссэн газраа, хүссэн цалингаа аваадч гэдэг юм уу? Хүссэн мөнгөөр амьдрах сонголт хийх эрх нь бол эдгэрт бол бүр маш их байгаа учраас тэр улсууд аз жаргалтай л биш. А Монголд бол энийг бол яг мөнгөтэй хүн хийж болно. Гэхдээ монгол хүн гэдэг утгаараа байхгүй л гэж хэлж байна. Байхгүй гэж хэлэх гээд байгаа юм. Монгол хүн бүхэнд энэ болцоо байхгүй гэж хэлдэг. Одоо ингэж чиж байгаа шүү дээ. Тэгээ даа жишээг чинь тайлбарлаад дахиад давтаа хэлэхэд шивэд хүн жишээ нь өөрийнх нь цалин голлоо тий. Би дахиад нэг 200 евроор илүү цалин сард авмаар байна гэж бодох юм бол аашаа сольж ий тий. Дараагийн ажил байна уу? Байна. За тэгсэн чинь мэрэгсэл нь үнэхээр ингээд одоо жулдлаа гэж бодъё тийм ээ. Өөрийн чинь мэрэгжлээ. Ишөө тав шүү мундаг юм сураад. Түнгүүт нөгөө хүн чинь их суулдаа 3 жил 2 жил хэрэгжил ярьцуулээд чадвартай болоод дахиад ороод ирж болж байгаа юм шүү дээ. Аа. Их сургуул нь үнэгүй. Тий. Дээрээс нь их сургуул нь сайн. Аа. Аа, миний нэг таалагдахгүй байгаа юм нь юу гэхээр одоо тэр хүний хувьд биш үү? Та үнэхээр өөрөө хичээв ш. Одоо шивэд хүний хувьд аваад ирэхэд та өөрөө үнэхээр хичээх юм бол танд ажиглалтаа амжих боломж байна гэж хэлж байгаа бол тэр хүний хувьд үнэн байхгүй. Тэр хүн үнэхээр тархойгоо ажиллаулаад тэр сургуульд нь сураад юм ийм мэдээ гэсэн хүсэл байгаад өөрт нь нүр хөдлмөрөө гаргаад хүчлээд ингэж явах юм бол тэр хүн яг өөрийнхөө хүсээр амжих боломжтой байхгүй. Хэм биш үү? А тэгтэл Монголд байгаа хүмүүсийн хувьд, Монголд амжирч байгаа монгол хүний хувьд
яг хүснэрээ ингээд ийм гэхэд ямар нэгэн боломж оо биднээс шалтгаалахгүй хүчин зүйл биднийг ингээд дарсан байгаа юм. Ердийн одоо Монгол хүүхдийн хувьд нэг ингээд за би нэг дэлхийн нэг ийм сайхан алдартай их сурвалж сурч хэсэ гэсэн чинь аль хэдийн бүр багаас англи сураагүй. Нөгөө сургуульч англи хэлээ л. Шивэд хүн гэх чинь 8 настай хэд баг бүгд англиар ярьж штэ. Шивэдээр ярьж ярь, англиар ярьж ярь. Тийм ээ. А тэгтээ тэр англиар ярихыг нь ер нь хүнд нь хэрэгтэй гэдгийг нь өмнөөс болоод 8 настай хөвгч өгүүлж мэдээд англиар сурч өгөөж тэр боломжийг нь өмнөөс олгоод ингээд цахан байгуулсан байгаа штэ. Тэгэхээр юу гэж хэлэх гээд нэ гэхээр яг биднэрт ингээд шивэд хүн танд хичээл боломж байна гэж хэлэх нэгээр Монгол хүнд та хичээгээд одоо таал өрөөсөө мяа уучраас одоо ингээд өөрөө хөснөр амжирч чадахгүй нэг үү би хутлаа гэж хэлэх гээд. Яаж хүснэрээ хичээгээд тэнгэр хол газар хатварчлаа шүү дээ. Одоо гадаад хүний хувьд чи их сургуульд ороод мэрэгжлээд ажиллах үү шивэд хүнээс илүү төлбөр төлөх үү? Тэгэ шүү. Шивэд чи өөрөөсөө эндээ төлбөргүй хорондо төлбөргүй юм чинь. Тий, төлбөргүй. А чи гадаад хүн уучраас төлбөртэй шүү дээ. Төлбөртэй. Өөрөөрлөл чи ингээд мэрэгжлийн дэвшлүүлэг гэхэд тий. За та хэлбэрээр нь ашиглаа л гэж байгаа шүү дээ. Тий. Порч гэсэн ажлын зарчмаар явж байгаа хэрэг. Тэтгэлэг авсан бол яг порш юм шиг авч хэлсэн. А тэтгэлэг аваагүй бол та мөнгөө төлөөд тий. Та мөнгөтэй бол мундаг болоо л гэж. Тэгэхээр сонгох эрхчлөө гэдэг зүйл зүгээр нэг эрхчлөө гэж явчихж байгаа зүйл биш шиг. Энийг л хэрвээ шийдэж чадах юм бол тий. Энийг шийдэж чадах юм бол их зүгээр юм болол гэж бодож байна. Тэгэд эндээс оломжлаад нэг юм руу оролцоо гэрэг. За тий. Энэ чи ямар юм ярьж байгаа дээр. Би хамгийн гол нь чамаас нэг юм асуух гэдэг байна. За тий. За. А одоо ингээд энчэнээс ингээ улбаалаад хоёлаа уцаад нөгөө эх орн руу очил та. Би саяхан нэг юм үзсэн. Тэр нь юу вэ гэхээр эх орны хөгжил гэдэг те. За хөгжлийн талаар бол шивэд хүмүүсч тэр бүгд л ярьдаг. Бүгд л одоо эх орныхоо хөгжлийн талаар санаа зовж бүгд л хоорондоо ярилцдаг те. А чи өөрөө Монгол хүн байна. Чи хувьдаа одоо бас пошид нэлээд удаан амьдрлаа. Пошид хөгжлийг харсан бас Европын нэлээд хэд хэдэн орнуудаас өөрөө ажил хийж үзлээ бас аялчиж үзсэн те. Чи чиний хувьд хөгжил гэдэг чи хувьдаа юу гэж хардгуу? А дээрэс нь дахиад хоёр дахь асуулт нь эх орон чинь хөгжиж байна уу гэдэг юм ийм л асуумаар байна. Хоёр дахь асуултанд нь шууд хөгжиж ийн гэж хариулъя. За. Бүр амар хөгжиж ийн. За. А одоо бол бүр хөгжихгүй үгүй гэдгийн алтан одоо яг бүр хамгийн потенциалын оргил гэж бодож байна. Яг уу эндээс илүү боломж уг нь ишүү амархан боломж байсансан бол үед мэдээ сайхан шүү дээ. А энэ дэл хөгжчдөг байсан бол үгүй мэ сайхна тийм ээ. Тэгтээ юм болгоо амаргүй. А тэгтээ одооны одоо хөгжих потенциалын хувьд бол Монгол улс хамгийн алт үед эндээс хойш хөгжихэд бол илүү хэцүү болно. Миний бодлоор. Одоо нэг энэ нэг хэсэг 4 жилийн дараа л гэхэд Монгол улс ирээдүйд дахиж хөгжихөө одоо хэзээ ч хөгжихгүй орны чагсаалтанд орох уу гэдэг. Ерөөсө 4 жилийн дотор шийдэгдэнэ. Би нэг 33 30 33 настай болох үед шийдэх чинь гэж бодож. 4 жилийн дотор шийдэгдэх гэж бодож. Миний хувьд бол Монгол улс гэхдээ одоо хөгжиж байгаа, ерөө хөгжиж байгаа. Одоо энэс цааш хөгжих одоо үгүй юу гэдэг нь яг одоо шийдэг. Үр яг өнөөдөр л. Аа нөгөөх нь болохоор миний хувьд одоо яавал хөгжих үгүй гэж асуусан шүү дээ. Багадгүй хоёлаа энэ төлөөлөл өнөөдөр ингээд л ярьж ах шиг байна. Үгүй л ярихгүй л байсан шүү дээ. Хамаагүй байсан бол ярихгүй л байгаасан. Хоёрт нь яагаад ажиргал те хөгжлийн талаар ингээд мэдээл зүйч хүний хувьд ингээд задрага хийх гээд яг л инженер юм шиг хөгжил юу юунаас шалтгаалдгийг ажиргал яад ингээд би нэг чинь миний яриг харж ингээд задлаад байгаа шүү дээ. Яа задлаад. Яагаад задлаад байгаа юм ерөөсөө? Ерөөсөө л тэрний хөгжлийн нууцыг, ажиргалын нууцыг түлхүүрийг олчихсан надад л задлаад байгаа хөх гэж би өөрөөтэй тэгж боддог. За. Хөгжлийг чи яаж тодорхойлоод байна? Чи хөгжөөд байна гэж хэлсэн шүү дээ. Тэг. Юун дээр үндэслэж хөгжөөд байна гэж хэлээд байна уу? Юун дээр үндэслэж хөгжилж ийнэг бол Монгол хүний өөрийнхөө амьдрах яаж амьдрмаар байгаа гэдэг сонголт хийх эрхчлөөний хэмжээ хэлсэж байна. За. За энэ бол хөгжил. Зүгээр л өнөөдөр Монгол хүн
өнөөдөр хинээр өөрийгөө удирдуулах вэ гэдэг сонгох эрх чөлөөтэйгээ байна гэдэг чинь л эрх чөлөөтэй л байна. Яг өнөөдөр гараад их сургууль маань үнэгүй болчихсоо гэж чадахгүй өнөөдөр үнтэй байна. Гэхдээ хин нэгэн гарч ирээд их сургуулийн чинь үнэгүй болёо, шивэл чинь болгоё гэж хэлэх юм бол тэр хүнийг сонгох эрх чөлөө чанд байна уу? Байж тээ, тийм биз дээ. Байж тээ. Тэгэхээр өөрөөр хэл өөрийнхөө их сургуулийг үнэгүй болгох эрх чөлөө бол байна. Энийг энэ эрх чөлөөтэй холбоотой нэг сонин зүйл хэлчихв. За. Тэгээ тэрний дараа нөгөө ерөөгөө арай. Тэгэхээр эхлээд ерөө орчих. Нөгөө нэг түрүү нэг урсгал руу орох гэж байсан. Бай бай мэрсэн чи бүр явчлаа. Нөгөө одоо наадвар чи нэгэл болсрал болсрал чухал гэдэг юмсоо. Энэ сканданы орнор чи бүр тасалдахгүй ярьж байгаа юм шүү дээ. Яагаад гэдгийг хэлэхгүй юм. Болсрал болсрал хэрэгтэй гэдэг юм. Яагаад гэдгийг хэлэхгүй юм. Яаж болсралыг дэмжиж одоо дэмжигчтэй байгаа ч хэлэхгүй. Зүгээр л болсрал болсрал мундаг гэдэг юм. Тэгээд энийг одоо бодохгүй яагаад энэ Европын орнуудын босрал босрал өгч гэж залуучуудаа босралтай болгочих гээд яагаад их сургуулийн үнэгүй болохын төлөө бүх одоо нам засаг төрөнд хүчээгээд идэх юм бэ? Наад үргэлж ойнсох шиг байна шээ. Яагаад Европын орн гэхээр л тэрийг тэгээд бусад орнууд гэхээр л Сингапур бас үнэгүй шүү дээ. Сингапур ч бас ажиглалын индексээр өндөр шүү дээ. Яагаад энэ босрал босрал гэдээ идэх юм? Тэгээд тэрийг бас яаж болсорлоо мундаг болох хэвээр гэдэг хоёр дээр таг болчиход байсан байхгүй. Тэгээд энийг судалж исэн чинь нөгөө эрхчлөө гэдэг юмр бол орж байгаа юм л да. Дахиад өөрийгөө яаж амьдруулах гэдэг юм болж шүү дээ тий. Яаж амьдрах гэдэг ажиглалтаа амьдрахад нөлөөлж байгаа зүйл биш үү тий. Тэр сонголтоо хийж байгаа үстэй тий. Хэрвээ эрхчлөөг нь өгөх юм бол өөрөө сонголтоо зүрх хийх хэрэгтэй байхгүй. Би ингэж амьдрмаар байдаг сонголтоо хэрэв буруу хийдэг бол танд эрхчлөө өгсөн гэсэн чи бид нэр бүгд таашин болмоор байна гэвэл тийм эрхчлөөгөр одоо хэцүү болчихж байгаа шүү дээ. Нэг л их хэрэгчлөө яриад байдаг би яаж амьдрмаар байна гэсэн чи би ерөөсөө өдөр болгоо хар таймгаа тэргэлэл амьдрмаар байна гэдэг сонголт бүгд хийчихвэл яах вэ? Бүр үндсэндээ даяараа. Эсвэл бид нэр бүгд ерөөсөө арх үнгүү болгомоор байна. Болсрал хэрэггүй арх үнгүү болох чий гэсэн. Ийм сонголт хийчихээр сонголт хийчихэр хүмүүс байх юм бол тэр хүмүүс тэр эрх чөлөө үн цэнэ алдчихж байгаа хөө. Тэнгүүд яа босрол босрол гэж яриад байна гэхээр сонголтоо зөв хийдэг юм байна босролтой. Тэр босролын ерөөсөн үндсэн сонголт нь амьдралын сонголт буюу шийдвэр гаргалтаа зөв хийхин төлөө байдаг учраас эхлээ босролоо дэмжиж гэж байгаа. Аюу алтан талтай болчихсон. Хүн болсорсон гоотой хоёулаа болсорол гэж болсорсон го бах ярьсан шүү дээ. Тэр хүн чинь сонголтоо зөв хийдэг юм байна. А тэгээд сонголтоо зөв хийсэн учраас тэр эрх чөлөөг аюу зөв ашиглах нь шүү дээ. Сонголтоо буруу хийдэг хүмүүст бол ямар ч эрх чөлөөний ус ста жинк нэг барбаризм буюу айн шиг үрсэн гэж би хараад байгаа шүү. За. Тэгээ босрол босрол явчих. За тэгээ чи нэг юм аа л да. А за би чамаас ярина асуух гээд байна л да. Чи хөгжлийг одоо яг миний түрүүний асуусан дээр те их орны хөгжилт гэдэг юм уу тухайн орны хөгжлийг болов юм боловсралтай нь ууж оо хөгжиж байна гэж ойлгуулад нь штэ. А гүг хөгжөхөд хамгийн чухал элемент нь босрол гэж байна. Тэрнээс босролтой болчоор хөгжилтэй гэсэн үгээрээс биш. А мэдээж хамгийн чухал нь тий. Тэр чинь маш зөв тий. За би болохоор саяхан нэг юм үзээд за тий. Тэгээ үдсэн цагаас нэг бичлэг үзээд тэгээ үдсэн цагаас хойш юус толгоос гарахгүй байгаа хамгийн аюултай. Тэгээл ингээл өдр шөнөгүй ингээл бодоол гэсэн чи яг үндэ болол манай эх орны хөгжил өөрөө яг үндэ цогсчод байгаа юм шиг л надад санагдсан. Тэр бичлэгийн үр дүнгээс тэр нь юу вэ гэхээр эх орны хөгж одоо тухайн эх орны хөгжиж гин үү хөгжихгүй байна уу гэдгийг болвол одоо тий өнгөрсөн цагаасаа биш тий өрсөлдөгч нартайгаа харьцуулж чиний эх орон хөгжиж байна уу хөгжихгүй байна уу гэдгийг тодорхойлтыг гаргаж өгөх ёстой юм билээ. Өнгөрсөнтөөгөө биш юм билээ. Өнгөрсөнтөөгөө харьцуулж биш өрсөлдөгч нартайгаа харьцуулж эх орон ч хөгжиж гин үү хөгжихгүй байна уу гэдгийг гаргаж ирнэ гэсэн. Тим утга санааг илэрхийлсэн бичлэг үтсэн байхгүй. За ингээд үзэнгүүчид бид Монголд байгаа монголчууд ер нь дийлэх улсууд нь бол тэр нөгөө манай Монгол хөгжиж чинь гэж хэлээд байгаа улсууд чинь дандаа өнгөрсөнтөөгөө харьцуулж бодсны үндсэн дээрээс бид хөгжиж байна гэдэг үгэлбэрийг амнаасаа гаргаад байгаа. Ягаад гэхээр тэд нар дандаа өнгөрсөнтөөгөө харьцуулж хэлдэг. Бид өмнө нь гадаад руу чөлөөтэй явдаг байсан уу?
Бид гар утас барьдаг байсан уу? Бид ийм одоо өндөр байшинтай байсан уу? Тэгэд өнөөдөр бүгд байжтэй. Яагаад вэ? Өнгөрсөнтэйгээ харьцуулж яриад байна. А тэгвэл бид өрсөлдөгч нартайгаа харьцуулаад бодох юм бол яг өнөөдөр Монголд байгаа нийгэм, Монголд байгаа энэ хүмүүс мэнд хөгдсөн байноу гэж бодохоор үндэ уучлаараа гэсэн үзүүлэлт гарч ирж байгаа байхгүй. Тийм багаж. За тэгтэл одоо яг за одоо бүр хамгийн тий. Тэгэхээр хамгийн наазах нь одоо өрсөлдөгч гэж бодъё л да. Казахстан гэдэг улсыг хараа. Яг л 90 онд айдлахын л ингэсэн өнөөдөр Казахстан Монгол улстай харьцуулаад ингээ бодоод үзэхэд ямар байна. За Орос мөн л ялгаагүй бүр 90 онд бас л одоо ингээл бутраал тий. Ингээл юу яасан 90 онд манай Монголд бас ингээл арчсан хөдөлгөл болоод ингэсэн. Тэгэхэд Орос өнөөдөр бүр амар төрүүлээ явчлаа тий. Тэгэхэд яаж вэ? За Хятадтай харьцуулаад үзье. Хятад 80 онд ямар байсан? А 80 онд Монгол яг үндэ эдийн засгийн дотоодын нэгд бүтээгдэхүүн төрөүний нөгөө 6-гийн тий. Энтэй ингээл харьцуулахад 80 онд Монгол Хятадас илүү байсан билээ шүү. Тэгэхэд өнөөдөр Хятад ёо уучлаар бидний ямар аим тэгэхэд манайх яг л хэвэндэл байгаад байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ өөр нөө хөгжил биш юм байна. Бид нар хөгжөөгүй юм байна. Би зүгээр байран дээрээ зогсоод байгаа юм байна. Би зүгээр хий эргээд байгаа юм байна гэх. Тэгэж тийм дүнэлтэнд хүргэсэн байхгүй. Хэцүү асуудал байна л да. Тийм ээ. Тэгэхээр энийг аюу сайн бас бодох л хэрэгтэй. За Поштоо бас харьцуулаад юу яаж ялээ л дээ. Тэр хүн бас харьцуулж ярьсан л лээ л дээ. Тэгээ Пош өнөөдөр бас яг 90 онд чи одоо өөрөө Пошид амьдарч байсан бас Пошийн түүхийг судалж байсан тий 90 онд Пош ямар байсан хүнд одоо ногдох бүтээгдэхүүний хэмжээ технологийн хэмжээ тий а Монгол яг тухайн үед ямар байсан ингээ харахад өнөөдөр Пош Монголыг ямар амар хол хайцсан бэ нү тий бүр ингээ очоо яваад өгцөн байгаа аахгүй тэгтэл манайх яг байран дээр л байна. А тийм энэ бүгд ингээ юунаас ингээ харагдаад байна вөхөр ерөөсөө төрөүний чиний хэлдэг. Ерөөсөө энэ тухайн орны хөгжсөн энэ бидний орхио яваад байгаа улсуудын хөгжсөн юм нь юу вэ гэхээр ерөөсөө боловсралтай хүмүүсээ ард иргэдэд дэмцсэндээ л аа бид. Боловсралтай дэмцсэндээ юм бил. А тэгтэл манайхан бол боловсралтай дэмжээггүй бид нар бол уул уурхаа газар дорох баялгаа дэмжээл а тэгэл тэрэн дээр хоорондоо алалцаал эх орных нь хөгжил нь бис явахгүй байгаа юм би. Би бол гаргалгааг нь ерөөс тэгжэл гарсан. Хэрвээ бид нар уул уурхаагаараа хэрвээ бид нар газар дорох баялгаараа хөгжин бид нар бусад их орнуудтай энэ баялгаараа бид нар энэ тэнцүүгэнд очно гэх юм бол энэ боловсролын салбар энэ боловсролын яам байгаад юм түүч хэрэг алга. Зүгээр л харин өстой маш сайн иргэдэ алт тухдаг алт сайн боловсруулдаг нүүр сайн ялгадаг төмрийн хүдрийг сайн одоо таньж боловсруулдаг тийм улсуудаа л бэлдэх хэрэгтэй юм шиг санагдсан. Хэрвээ тийм бодлого барих гэж байгаа. Боловсруулалтын салбарыг зүгээр л бүр боловсруулалтын яам, сургууль, мургуулийг ерөөс тэр тал руу бүгдийг чиглүүлэх хэрэгтэй юм. Хэрвээ боловсруулалт дэмжихгүй бол амар харамсалтай байгааз. Тэгээ тэгтээ яхтаа яг хоёлаа ч бас нөгөө залуу хүмүүсийнхээ зангаргаар бас боловсруулалт яа байхгүй ч хэлж болохгүй л дээ тий. Гэхдээ юм шүү. Биш одоо манайд байгаад байгаа. Байгаад явж байгаа. Тэгсэн мөртлөө тэрийгэ дэмжихгүй уул уурхаар бол хамаг анхаарлаа хандуулдаг юм байна. Тийм ээ тийм мөнгө олж байгаа салбарлаг бол гэж байгаа юм байна. Тий, тэгсэл зүүндэр өөрөө эргээгээд улс эх орныг хөгжүүлдэг, улс эх орны үзүүлэлтийг дэлхийн хэмжээнд аваачдаг энэ салбар чи өөрөө уул уурхаа биш, боловсруулалтын салбар нь өөрөө байгаад байгаа. Хамгийн аюултай. Тий, тий. Хоёулаа ярьж байгаа нэг юмны хоёр талаас л авчиж байгаа юм л да тий. Тэгтээ яг юу гэх талаас одоо шин дөрмөөр жоохон тоглоод эхлэхэд бол зүгээр яг босрлын яам дээр бол аль болохоор л яг их сургуулаа хаацсангүй дэлхийд ээж ихсгтээ нэгдэж чинь бүр амар хоцорсон юм байхгүй. Тэгтээ өрсөлдөгчөөс болоод сол байгааг бол яг хүлэн зөвшөөрч дээ тийм ээ. Би бол наад хоёул тэгтээ ингээ. Зүгээр юу байхгүй юу? Хоцорсон юм шиг байна. Маш том хоцорж байгаа. Үгүй яд чил одоо чи бодлоо түрүүн хийсэн англ хэл өнөөдөр бид нар чи эргээгээд нөгөө уугурчин бичгээ боловсруулалтын юмд оруулах гэж зүтгээд шít. Үгүй тэр байж болно а гэхдээ өнөөдөр бид нар за уугурчин бичгч гэдэг юм уу өнөөдөр бид нар энэ боловсруулалтын салбарт одоо эднийх шиг ингээ хоёр дахь хилээ англ олгож дэлхийдээ хөл нийлүүлэхгүй болвол тээ өнөөдөр бид нар улам л хойшоо л ухраад байна. Улам л ертөнцөөс тасраад байна. Аа л гасаа. Яг наадах дээр чинь
Ийж үзэл бодлоо хатуу илэрхийлдэг үү? Тэгвэл энэ удаа хатуу илэрхийлэхэд болсон одоо бүр хоцорчаагүй. Тэгэл тэгж бодож байна. Би хизээ хоцорсон гэж хэлнэ гэж төвшөө. Манай боловсролын төвшин одоо нөгөө нэг хөгжлийн төвшин хоцроод тэ хизээч ойролцоо очихгүй нь тодорхой боллоо гэдэг дүгнэлт бүр хаагдчихлаа шүү дээ. Яа гэвэл ингээл дуусаа гэлсэн цагт л би яг хоцорчлаа гэж хэлнэ. За. А нэг хийсхэд нүх гэрэлтж байгаа цагт. Тэ? Аа. Монгол улсын заяа тэргээр сок гэд гараад явчих байх гэж. Бүр үнэхээр хаагдаад хав харахгүй болсны дараа би яг унтчихлаа гэж хэлнэ. А нэг л жижиг үнэхээр хоцорсон байж болно. Гэхдээ нэг л утас үлдсэн байхад л Монгол тэр хүн монголчууд одоо гэдэг нь монгол үндэстэн гэдэг юм тэр утсаас татсаар байгаа гараад ирэх чадвартай гэж би бодож байна. Яг өнөөдөр ингээ харахад үнэхээр яг дараа 40 жил хоцорсон байгаа үнэ. Яг дайнаас хойш хоцорчихж байгаа. Гэтэл дайнаас хойш яг миний харж байгаа жишээ нь бол яг хөнгөрсөн жиний хэлж байгаа жишээ мөн боловч бид нэр соёлжуулах хөдөлгөөн ингээл тий. Яг боловсрол соёлтой монголчууд анхаарсаар байгаа өнөөдрийг хүрслээ. Бид нар бол яг 21-р зууны эхэн үнэг бол яач утсан одоо оюун ухааныхаа хөгжлийн хувьд хүн гэдэг хүний хувьд хүн чанарынхаа хувьд яг 21-р зууны иргэн бол мөн бид нэр 19-р зуунда үлдээгүү 18-р зуунда үлдээгүү гэж харж байгаа. А зүгээр харин шиш юугаар тэрийг тодорхойлж хэлээд яагаад гэж хэлэх гэж нэг бол хэдийгээр боломж багасч байгаа ч гэсэн найдвар бүрэн тасарчаагүй гэж хэлэх гэж. Боломж бол бараг 100% байсны 10% үлдсэн байгаа л тэр үл үнэ 90% нь устсан Монголын боломж. Монгол орн дэлхийд том одоо бизнес гаргаж ирэх боломж бусд орноос 10 дахин мэ. Монгол улс ийм тэнцвэр ард иргэдэд ажиргалтай амьдруулъя гэж хүсэхэд өөр орноос 10 дахин мэ. Яг л мөнгө байхгүй ч байхгүй штэ. Эрүүл мэндийн салбар нэлээд доор орсон учраас ажиргалтай амьдруулахад 10 дахин мэ. Тэгэхээр бид нэр одооноос эхэлж 10 дахин хийчихэж 10 дахин ухаантай байж 10 дахин хүчиж чадах юм бол дахиад нэг 10 жил 4 жилийн дараа гэхэд одоо бүр бөхцөөгүй гал гэж би бодоод байгаа юм байна. Гүү би бүр ингээ унтраад бүр байхгүй болсон гэж хэлээгүй л дээ. А зүгээр ингээ Тэмээ тэ. А бид нар бол одоо арай нэг өөр бодлого, арай өөр салбараа дэмжиж явахгүй бол энэ хэвчсэн байгаа, орхитуулсан байгаа энэ гол салбар чинь улс их орны хөгжил энэ нөгөө төрөүний нөгөө аз жаргалтай орон болох чи хамгийн чухал нөлөөлдөг салбар чи энэ юм байна. Бид нар оюуныхоо хөдөлмөрийг оюунлаг усудаа үнэлжээж, тэдрээ тордож үеж, бүх салбарлуугаа оруулж ийж улс их орнол хөгждгийм байна. Зөвхөн уул уурхаагаар хөгждгүн байна гэдэг имийг л одоо харсан үзгээс хилээд байгаа байхгүй. Тий. Одоо би чам зүгээр ганцхан нэг амар тоо хэлээ л да. За тий. Өнөөдөр манай Монгол улс ардчлал эрх чөлөөтэй золгоод өнөөдөр 2021 онд 100 жилийнхаа хөг хийх гэж 100 жил шүү дээ. 100 жил гэдэг бол тийм бага хугацаа биш те. Тэгэхэд ардчил эрх чөлөөнд хүрсний 100 жил болцсон орон өнөөдөр нөгөө л нэг модон жордлонтойгоо нөгөө л нэг те боловсролынхон систем нь нөгөө л нэг 19-р зуунаараа ингэ байгавал энэ өөрөө амар гутамшигтай юм шиг надад санагдсан баггүй. 100 жил бид нар яг юу хийцэн юм бэ? Тийм биз дээ гэж байгаа. Бид нар Мексиктэй адилхан гэж хэлэх гээд байж тээ. Тий. Энийг аюулгүй сан бодгол хэрэгтэй юм байна. Одоо манай шинэ үеийн залуучууд бидний үеийнхэн бид өнөөдөр арчил эрх чөлөөнд түрээд 2021 он 100 жилийнхаа хойг хийх гэж байна. Тэгтэл бид нар өнөөдөр 100 жил гэж баярлахаасаа илүүтэйгээр өнөөдөр бид нар тий юу хийж бүтээчвэ 100 жил бид нар 100 жил арчсан эрх чөлөөнд хүрчээд өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй орнууд за бүр аймар дэлхийн гэж томроо явах Азийн өндөр хөгжилтэй орнуудынхаа бид нар хаана нь явж гинэ гэдэг дээр үнэлэлт дүгнэлт хийж а бид нар цаашаага одоо дахиад 101 102 дахь жилүүд дээр ямар бодлого барьж юугаа дэмжиж ер нь цаашаага яаж явах вэ гэдгээ ярилцах ёстой юм шиг надад санагдсан байна. Чи энэ тал дээр юу гэж бодож байна? Энэ тал дээр аюу тавчаа хэлээ. За би бол одоохондоо одоо модон жирлэнтэйгээ байгаа дэд үс хөгжөөгүүд дээр одоохондоо дахиад нэг 10 жил бол тайван байж болно гэж боддог. За 20 жил тайван байж болно. Хамгийн хөгжилтэй одоо Америк ТВ-ийн Америк нэгдсэн улс гэдэг нь шүү дээ тий. Ингээд Америк нэгдсэн улс ингээд доороос ингээд хилийн залгаад доор нь Мексик ба шүү дээ тий. Тэрс хамгийн Америктэй ойрхон бүр хилийн нэг ингээд
100 газар километр хэртэ ингээ газар ингээ Мексик авчих штеп. Тэр орны хүмүүсийн амьдрал бол ёстой амар хэцүү штеп. Өөрөлдөл дэлхийн хамгийн хөгжилтэй дэд бүтц хөгжсөн гэж байгаа Америктээ ганцхан километр ойрхон байгаа хүмүүсийн амьдрал гэхэд л ерөөсөө голоор нь бааш хийсэн орж байгаа. Дэд бүтц байхгүй. Нөгөө бааш хийсэн урсаал халуун орон өвчин гараад хар тамхи цэцгэлсэн. Тэгэхээр тэр бол бас би бол одоо юу гү? Тэр бол ерөөсөө сонь асууж. Би бол юугаараа хацарчихв гэж энэ сонголт хийх чадвар. Болсол хоёроо болсолтой бол би яг чадал хандлагдаад байгаа юм тий. Болсол хоёроо хоцорч бай. Энэ хоёроор нэг л хоцорвол гүйтэж болтгүй хоёр зүйл байна. Сонголт хийх чадвар нь бол нэг шийдвэр гаргалттай дээр холбоотой л да. Одоо нэг асуудал тулгарлаа гэхэд Монгол хүн нэг шийдвэр гаргах нь Европ нэг өөр шийдвэр гаргана. Альнийх нь зөв бэ гэдэг нь бараг 100 200 жилийн дараа шийдэх. А энэ дээр нэг нарийн юм хэлж байгаад нэг дараа нэг түүх ярина. Чи надад нэг үлгэрээ яриач гэх юм бол би чам нэг шинэ үлгэрээ ярина. Сүүлч нэг үлгэр ярьдаг толгой гэдэг нэг үлгэр яриад. Тэгээ дээр би нөгөө үлгэр ярьдаг нэг өвнөр байдаг шүү дээ тий. Морь уушаа. Юу хоорчд. Төвлчд. Тэр шиг л болох гэдэг шүү дээ ерөөсөө. Яг босоолоороо нэг л хацрах юм бол тэрийг нөхөхөд бол айгүй хитсэн. Одоохондоо бол нөгөө сэтгэлгээнийхээ цар хүрээгээр Монголчууд яг өнөөдөртөө англи хэл мэдэхгүй байгаа ч гэсэн нөгөө юмыг амьдралыг үүсэх үзлээрээ хоцорч байгаа учраас ингээд зүүгдэл байгаад байгаа гэж бодчихно би. Би өөртөө хэлж бодоод байна. Тэгэхээр энэ зүүгдснийхаа далмаа ашиглаад боловсрлоо жоохон яагаад өргөжүүлээд бол бид нэр шийдвэр гаргалт маань хувийн амьдралдаа бол шийдвэр гаргалт маань сайжирна. Юун дээрээ бол нийт утгаараа бол сонголт хийх чадвар маань сайжирна. Үгүй эж дэлгүүрт ороод өөртөө юу авах мэдэхгүй бол тэгэл хэцүү болчихж байгаа юм л та. Хитэн төгрөг тааруулж юу авах гэж чинь тий. Дэлгүүрт ороод нэг 5 кола аваад гашаал орой ууж байгаа бас хэцүү шүү дээ юм. Тэгэхээр тэр хоёр дээрээ болж байгаа хэцүү гэж бодчих. Нөгөө нэг үлгэрээ ярих. Би бас наахын дээр чи яг нэмээд нэг гацхан юм хэлчихээ тэгээд үлгэрийг сонсъё гэж бодчих. Тэгэхээр миний энэ за өнөө төвшөөгийн подкастыг сонсож байгаа улсууд те а надтай санал нэгдчих болно, нэгдэхгүйсэн ч болно. Энэ бол таны л эрх. А яг түрийн миний үзэл бодол а тулгаагийн бас саналтай нэгдэж болно, нэгдэхгүй ч гэж болно. Энэ бол таны өөрийн чил эрх те. А тэр бол хувь хүний асуудал. Бид нар бит хоёр бол тулгаагүй. А зүгээр өөрсдийнх үзэл бодлыг л ярьж байна. А тэгэхэд би болохоор ингээ одоо яг ингээд Монгол улсаа Монгол улсынхаа хөгжлийг ингээд хараад байгаа нь болохоор бид нар нэг ийм цаг ирсэн юм шиг санагдаад байгаа байхгүй. Өмнө бид нар социализмын үе гэж яадаг байгаа шүү дээ. Одоо ирээд оноос өмнөх те. Тэгэхээр социализмын үед байсан одоо социализмын үед амьдарч ирсэн улсууд ч байгаа шүү дээ. Тэр улсуудтайгаа сайхан одоо яг тэдний гол төлөөлөл болсон улсуудтайгаа сайхан эсвэл нийтээрээ нэг яриад яг социализмын үеэс бид нар одоо яг ингээд ардчлалын үе рүү шилжсэн энэ үе юугаараа бид нар онсон юм? Юугаараа дутуу одоо доошлсон юм? Юугаараа бид нар агсан гэдгийг айгүй сайн тодорхойлоод тодорхойлж гаргах хэрэгтэй юм шиг надад санагдсан. Социализмын үед бид нар одоо дотоодын нэгт бүтээгдэхүүн хүнд одоо очих тэр юу нь хэд байсан юм? Одоо хэд байгаа юм? Тэр нь доошлсон юм уу? Социализмын үед долларын хан шид байсан юм? Одоо хэд байгаа юм? Яатсан юм? Тэ? Аз жаргалтай Монгол иргэдийн тоо хід байсан. Хүн амын тоо хід байсан. Яаж амьдрдаг байсан? Нийгмийн халамж үйлчилгээ нь ямар байсан? Одоо ямар байгаа юм? Энэ бүгдийг ингээд нэг тийм харьцуулаад нэг юм дүнэлтийг ингээд маш математик загварт оруулаа тий. Математик загвар. Ингээд ард иргэдэд ингээд нөө бодлого тодорхойлогч нар ингээд энийг тодорхой болгоо гаргаад ирэх юм бол л цаашдаа бид нар яах вэ гэдэг юм бас нэг зүг чиг нь ингээд энчэнээс ингээ харагдах юм болоо гэдэг юм байна. Одоо харагдаад байгаа юм. Чи энэ тал дээр юу гэж бодож байна? Энэ айгүй зүв алах юм уу? Эсвэл зүв гаргалгаа юу энэ тал дээр юу гэж бодож байна? Хичнээн өгөн ерөөсөө наадах чинь зүв. Тэгтээ нөгөө нэг энэ зүв ихтэй байж чадах уу? Ийм энэ дээр тулчаал хэцүү болчихж байгаа юм л да төвш нөгөө. Ямарч одоо сэлэм эртэй байлаа гэд. Сэлэм барьж байгаа хүний ухаанаар шийдэгдэн гэж байгаа шүү дээ. Тийм.
Олон үндэсний олон өрөөг байгаа юм л да. Юуны өгөө штэ. Нөгөө цагаан хэрэмний тухай өгөө штэ тий. Цагаан хэрэмний бат бөх, цагаан хэрэмний зузаан өндрөөс хамаардаггүй ма. Цагаан хэрмийг хамгаалж байгаа жанжины ухаанаас шалтгаалдаг юм гэсэн үг. Тийм учраас монголчууд цагаан хэрмнээс сэтэж айж байгааг хөөх. Хичнээн өндөр байг, хичнээн зузаан байг. Тэр жанжины, хятад жанжины толгооноос монгол хүний дурын цэргийн ухаан өндөр учраас тэр цагаан хэрмнээс бид нар хизээж авахгүй гэсэн утгатай үг байхгүй. Ерөөсө хүний оюун ухаанаар л бүх юм шийдэгдэнэ. Өөрөөр хэлбэл хичнээн гоё график загвар гаргаад тэрийг нь тайлбарлаж байгаа хүн нь биш, хүлээж авч байгаа хүн ойлгохгүй бол ямар ширхэг байхгүй. Хичнээн гоё ном байгаад уншиж байгаа хүн тэрийг уншаад хэрэгтэй мэдээлэл авч чадахгүй бол тэр номны ч хэрэг байхгүй, хүн ч хэрэгтэй мэдээлэл авч чадахгүй. Энэ дээр л боловсролын одоо хэцүүн байгаа юм л да. Боловсрол бол тийм амархан зүйл биш л да. Аваад одоо нэг флэш диск дээр боловсрол гэж тархиндаа шууд уншуулаад ингэчдэг бол уг нь амар л байна. Хүний хамгийн дургүй зүйл бодох, тэр бодож ийж боловсрол гэдэг юм үүсдэг учраас л хэцүү ч байгаа юм л да. Хэрэв боловсрол хамгийн амархан зүйл байсан бол бүхэн боловсролтой болоод бүхэн жаргалтай амьдарч гэж бодоод байгаа. А зөвхөн тэр нэг боловсролтой байгаа сонголтой зөв хийдэг зарчимруулал армаар байгаа юм л да. Одоо би ингээд IT-ийн инженер хийж байна. Яруусо би ингээд эхлээд би код бич сурж байна гэж бодсон юм. Дараа нь IT хамгаалалт руу орж байгаа. Хамгаалалтын инженер. Хамгаалалт гэдэг дээр явангууд яруусо хүн юмыг хамгаалдаг юм бэ. Тэр нь машин биш гэж. Машин гэдэг нь компьютер гэсэн үг шүү. Хүн л илүү чухал юм бэ. Яруусо ямар ч мундаг төхөөрөмж өгч болно. Тэрийг ажиллуулж байгаа хүн л чухал байдаг юм бэ гэдгийг ойлгож байгаа хгүй. Эхлээд код л жоох ямар мундаг юм Америкчууд захаас ингээд үнэлээд исэн чинь тэр хүнээсээ зөвлөгөө одоо эмчлэр тэгж ярьдаг юм да. Ямар ч сайн хөөрөмж ашиглаж болно, чагнуур мундаг байж болно. Одоо том график гэдэр гээд тэрийг хүн л уншдгийг гэж. Хичсэн мундаг аппарат байгаад тэрийг зөвл тайлж уушихгүй бол ошоо тавьчих хүний эмчилж чаддгүй гэж. Тэгээд энэ эмчлэр чи юу сайгүй рейтинг өндөрт өндөр цалин дэлхийд аваад байхгүй. Ямар ч мундаг төхөөрөмж байна. Мундаг эмч бол зүгээр чагнуур байхад л хүнийг ашилчих гээд байгаа байхгүй юу? Эмчлэгийг чагнуураар төсөөлдөг шүү дээ. Зураг болгон чагнуур. Юусе чагнуртай эмч бол нэлээд хэдин хүнийг бол доорой 5-наас урт наслуулчихад байгаа байхгүй юу? Тэгээд эмчлэрээ хүндлээд ерөөсө доктор гэдэг ерөөсө бүхэл газар эмчлэрийг хүндэлж шүү дээ. Тэр чинь хүний гэдэг маань бол тэр хүний боловсролыг л яриад байгаа юм шүү дээ, тийм үү? Тэгээ хүний хөгжлийг л яриад байгаа л да. А тэгээ чи нэг хөгжлийг чи юугаар үл надаас юу асуусан шүү дээ. Тэгэхэд би хөгжлийг хүний хөгжлөөр л тодорхойлно. Тэр бол хөгжсөн байх. Тэр хөгжсөн байх гэдгээс л шалтгаална. Тэрнээс иш өндөр байрлах юм уу, гоё машин ч юм уу, тэр гоё зам ч биш. Тэгвэл тэр хоёр мэдээж коррелаттай. Мэдээж тэгээ тэр хоёрын сайн байвал сайн хоорондоо холбоотой гэсэн. Тийм ээ. Би бол хөгжил гэдэг бол хүний хөгжлөлтэй холбоотой. Энэ бол хэлсэн шүү. Одоо ингээд хүн хамгийн чухал байдаг ойлголоо. Одоо ингээд IT инженерийн хувьд ерөөсөө шийдвэр гаргалт руу л явж байна одоо. Шийдвэр гаргалт зүв байна уу, буруу байна уу гэдэг дээрээс л тий. Англиар decision making гэдэг байгаа. Шийдвэр зүв гаргадаг хүн бол хаан ч гэсэн үнэлэгдэ. Бүх төвшөндөө. Бага төвшөндөө, дунд төвшөндөө одоо шийдвэр гаргалтаас болж та компани хор зээл шийдэж гэж шүү дээ ерөөсөө. Мэдээж бүх төвшөндөө шүү бүр. Ерөөсөө ажилд ирж байгаа хүн даргач байсан, сэрэгч байсан яг өнөөдрийнхөө шийдвэр гаргалтаа зөв хийчих юм бол тэр нь компани эрх ашигт аягүй зөвнөр нөлөөлөд амьдралдаа бас шийдвэр гаргаа зөв гаргаад явчих юм бол. За. За чи нэг үлгэрээ яриа. Тэгээ хоёлоо өнөөдөр дуусгая та тий. За тэгээд бас цагстай нилээ явцсан байна. Тэгсэн. Уулын төлөвөө 20 минут яриа л дуусгах байсан. Хээ, завгүй хүмүүс бол үди хүртэл үдэж, үлгэр хүртэл үдэж чадаагүй байна. Удаасан дуучлаараа. Өнөд аяг энэ минут хүртэл үлдсэн хүмүүс хүлээсэн нь баярлалаа. Өтөөр өстө гоё үлгэр ярьж гээ. За. Спарта гэж мэдэн штэ тий. Одоо Атин, Афин. 300 гэдэг киногоор бид нар мэддэг шүү дээ тийм. Нэг талаас пейсүүд ярьж байгаа. Тэ пейсүүд ярьж байгаа. Нөгөө төлөөс болохоор грийг өөрөө хамгаалж байгаа. 300-ын зэрэгт яг хаана цаана тэр байсан л 12 мянган зэрэг 30 мянган зэрэг. Тэгэд энэ дай болохоор их баатарлаг дай гэж бүх түүхэд бичээлдэ 300 хамгаалсан.
хаан өөрийнхөө амийг золиослж байгаа. 300 хүн хамгаалагч. Тэр нөгөө байлдахгүйгээр нэгдэхэд байгаа байхгүй юу? Пэстэ. Пэстэ дахин нэгдчих юм бол цаашаа Европ эзэлчих гээд байгаа. Тэгэд ер нь бол Афинчер юуны төлөө байлцсан гэдгийг канондерч гаргадгүй юм те. Канондер ерөөсөө нэг яг ингээд яг бас 24 секундэд тэрийг гаргаж байгаа. Яг тэр юуны төлөө тэр Геннадис гэдэг хаа те. Тэр нэг одоо бид нар 300 гэдэг канаар мэднэ. Ерөөсөө 300 зэрэгэ бие хамгаалагч аваал те. Гейт гэдэг газар очиод хамгаа нэг очиод Перси бүх зэрэгтэй байлцчихж байгаа. Тэр хаан юуны төлөө байлцсан гэдгийг нэг канон дээрээс 24 хүн минут гараар байлдаа нэг кино юм шиг болгож байна. Би тэгээд тэр 24 хүн минут ирсэн юм надад амар сэтгэл буусан байхгүй. Одоо хэдэн оны кино юм да? 10 жилийн өмнөх кино юм да. Би ингээд кино үзэхдээ бүр ингээд дахин дахин давтаж үзээд секунд болгоныг гэж мэдэрч үзэх дорт. Миний хувьд бол тэр байлдаа маш гоё. Гэхдээ тэр 24 секундын тэр ярьсан юм бүр миний амьдрал амар сонин юм сонирхол төдлүүлээ. Яагаад энэ зэрэг 300 хүн зэрэгээ аваад өөрийнхөө амийг золиослон байлж байлтчих ба гэж. Тэр хааны одоо яг одоо амьдралыг үзэх үзэл юу байсан бэ гэж. Чи үү гэж мэдхүү мэдэх байх таагаад кино сонирхож байна. Мэдэн мэдэн. Гэхдээ чиний юу түүхийг дуустал сонсмоор байл та. Тийм. Ерөөсөө ингэж чиж байгаа. Персүүд гэдэг бол ерөөсө хаан бүхнийг үдирдэн. Хаатын хаад Перси хаан байхгүй. Хаатын хаад болох гэдэг чинь. Бүх дэлхийн үйл явдал миний дүрмээр болно гэдгийн төлөө байлчиж байгаа. Линайтис гэдэг хаан бол ерөөсө л одоо сонгуулийн системийг л дэмжиж байлцсан. Хүн одоо яг л энэ шүү дээ ерөөсө хүн өөрийнхөө амьдралыг ямар харагдахыг сонгох эрх чөлөө нь хүнд байх ёстой гэдгийг төлөө Афин тим орон байсан байхгүй. Бүгнөр нийлээд хилцдэг. Форум хийдэг. Тэгээд тэндээсээ сонголтоо гаргаж ирдэг. Сенат буюу бидний төлөөлөгчөө дээшээгээ явуулдаг. Тэр төлөөлсөн хүн нь бусад өөрийгөө сонгосон хүний эрх ашигын төлөө ажилддаг. Тэгээд цалин авдаг. Өөрөөр төгс арчлал да. Арчлал гэдэг чинь юусаа ард иргэдийн төлөө зүтгэнэ гэсэн утгаараа арчлал болчихж байгаа юм л да. Тий. Эрхчлээд нийгэм гэдэг чинь уг нь бол тэр шүү дээ. Freedom гэдэг арчлал гэдэг Одоо орчуулгад аягүй орчлын орчуулга аягүй хэцүү буугаад байгаа нь зориуд бодлуулаад байгаа юм шиг. Ерөөсө ард иргэд өөрөө өөртөө би ингэж амьдрмаар байна гэдгээ сонголтоо хийх хэрэгчлөө гэж. Тэгэд бүгдээрээ ингэж нэг удирдлагын доор орохдоо нийтийн хэрэгчлээний төлөө өөрийгөө ингэж сонголтоо нөгөө сенат буюу өөрийгөө төлөөлөх хүний төлөөллийн хүн яваад тэр нь очиод нөгөө юу үсгэчихсэн шүү дээ. Энэ классикийн байл одоо анхны байлаа. Тэгээ Афин ялагдаагүй юм байхгүй. Хэрвээ Афин тэгэхэд ялагдсан бол өнөөдрийн хүртэл дэлхийн аль ч орн сонгол хийж өгөхгүй. Сонгол гэдэг юмыг мэдэхгүй байх байсан. Сонгол гэдэг юмыг огт мэдэхгүй байх байсан. Хэрвээ та сонголт хийх хэрэгцээтэй байгаад сонголт хийх боломжтой байгаад өөрийгөө яаж амьдрмаар байгаагаа сонгож чадах юм бол та жаргалтай амьдрах сонголт дээр нэг юм сонголт бичдэг шүү дээ тийм эрх чинь байгаа. Тэгээ та сонголтоо зөв хийж чадах юм бол та өнөөдөр яаж амьдрах нь ажиргалтай амьдрах уу гэдэг нь хэн болгоны гарт байгаа. Тийм учраас би нөгөө Монгол хатарчаагүй л гэдэг. Сонголт эрх хэрэгчлэн байна. Африк бол би Африкийг харж байхдаа энэ эрх чөлөөг нэгэн талцсан. Ойрын 100 жил Африк сонголтын эрх чөлөөг хэрэгж чадахгүй. Айгу контроверси хэлчихлээ да. Африкт ингээд сонгуулийн ерөөсөл буутай хэдэн хүмүүс сонгоод тэгэл хорон даалцаар сонгуулийн цаасыг бодлуулаад явчихж байгаа юм л да. Тэгэд сэтгүүлчд нь ороод ирэхээр сэтгүүлийнх нь бүх хүнийг алчдаг. Ерөөсөл одоо сонголтой хэрэгчлээ байгаа юм шиг харагдаад сонгууль яваад байгаа бүх юм бодлаа. Яг сонгуулаа ингээд явагдаад янз бүрийн ингээд сэтгүүл мэтгүүл гарангуул нөгөө сэтгүүлч нь өгч. Тэнд хэр том зэвсэгтэй хэр юутай хүчтэй л гараад ирдэг. Энэс шаард иргэд бас сонгодгүй шүү дээ. Сонгодгүй байгаа даа. Зүгээр Монгол одоо энэ зарчим руу орох уу? Шведийн зарчим руу орох уу гэдэг сонголт одоо дараагийн 8 жил. А тэгээд Африк руу ороод сэтгүүлч нь бүгд тодлогч бол тэгэл одоо яг л дараагийн Африк бол. Харин тийм ээ. Бид юуны хувьд гэж харж байгаа. Тэгэхээр эндээс хамгаалдаг нь босрал юм байна.
Ийм л байんだ. Үлгэр ийм байна. Одоо ихчлээ сонгох ихчлээ өгөө арай л алдаагүй байんだ. Алдаагүй. Гэхдээ энэ сонгох эрхчлөлөө маш нарийн хутсан дээр яваа. Би бол хувьдаа тэгж хараадах. Тэ? Тэ, монголчууд бас энийг аягүй сайн бодох хэрэгтэй. Бид нар ирээдүйн хойчтой хүүхдүүдтэй энэ сонгох эрхчлөлөгийг бид нар хязгаарлаад энэ сонгох эрхчлөлөгийг хин нэгний эрх мэдэлтний гарт ч юм уу, хин нэгэн хүчтний гарт үрд өгөхөөр тэр сонголтыг өнөөдөр бид нар хийх юм бол таны үр хойч ерөөсө тэр чигтэй л ингээ явна шүү. Яг энэ сонголт орчин гэдэг имийг л ойлгуулах гээд байгаа байхгүй. Мөн үү? Магадгүй тий, магадгүй шээ. Би зүгээр мэдээлэл түвшний хувьд зүгээр юм байна гэж өөрөө үзүүлэлт хэлж байгаа. Дүгнэлт болвол юу гэсэн хэрэггүй гэж бодоод байгаа юм л да. Нөгөө миний уг нь гаргаж байгаа хүмүүс намайг амар дүгнээд байна гэж бодоод байгаа. Амхандаа бол би ингээд одоо эндээс цааш чи өөрөө бодоо, шийдлээ өөрөө шийдэл гэж хэлмээр байгаа. Би ч өөрөө шийдэе, чи ч өөрөө шийд, та ч өөрөө шийд гэж байгаа. Хүмүүс минийхэн болохоор одоо ийм байна гэж дуусч чинь гэж бодоод ташгаа. Гүүг өөрөөсөө тийм биш те. Эндээс цааш яахыгаа одоо ёстой. Эргчлээ гарцсан гартгууллаа. Эндээс цааш жаргахгүй зовлохгүй өөрөө мэдл гэсэн утгатай л Тэ. хэлчихэж байгаа юм л да. За тэгээд энийг сонссон манай залуучууд, за төвшөөгийн подкастыг сонсдог миний үеийнхэн, надаас доош үеийн залуучууд, за тэгээд яг хөө дээшгээ надаас ахуйсууд маань бас яг энэ сэдвэр та бүхэн өөрсдийнхөө бодлоо, яг юу гэж боддгоо битэри ярьсан сэдвэр та бүхэн өөрсдийнхөө бодлыг зүгээр л нин угу илэрхийлээрэ. Заавал тэр зүв байх албагүй. Гэтэл бид өнөөдөр яг төвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудын хувьд яг энэ сэдвээр санлын ус сонсохыг хүсэж байна. А хэрвээ таныг хүсэх юм бол дахиад энэ сэдвээр та бүхэнтэй хамтарч яг одоо халуун яриа сайхан өрнүүлэхэд бол бэлэн бай. За тэгээ энэ бол цаагуура бол айгүй тийм хэрэгтэй бидний ирээдүг шийдсэн ийм сэдв байгаа шүү. Энийг бид нар ерөөсөө үрийн үед үргэлжилж бодож явах ёстой юм билэ. Сонгогдох эрх чөлөө гэдэг бол сонгох эрх чөлөө гэдэг бол хамгийн том эрх чөлөө шүү. Энэ бол тэг зүгээр ингээ эрх чөлөөтэй тэг хүний эрх гэж ярихаас илүүтэйгээр эрх чөлөөтэй амьдрах гэдгээс илүүтэйгээр энэ бол хамгийн том эрх чөлөө шүү. Хамгийн чухал эрх чөлөө шүү гэдэг имийг л хэлээд байгаа. За цуглаад өөр одоо сүүлийн хооронд хэлэх юм юу байна? Уг нь амьдсан бол гоё юм яри гэж бодчихсан. Гэтэ амжихгүй болчихсон. Шивэд эмгтэй хүмүүсийн эрхийг яаж хамгаалдгийг ингэж. Тэгээ Шивэд дорого дараагийн подкастаараа яг энийг ярьж болж байна. Зөвхөн шивээд гэхгүй, ер нь Европын холбооны Европ улсууд одоо тийм эмгтэй хүний эрхийг яаж хамгаалдгийг яг бүр ингэ яаж хамгаалаад юу байгаа, гол яагаад хамгаалдаг хамгаалдаг юм болцсон тийм. Яг гурван гол юм. Яагаад хамгаалдаг? Яг тийм тийм яриад. Юусе эмгтэй хүний эрхийг хамгаалах хэдхэн юм байна. Ойлоо нэг 5 минут, 15 минутын дээр амжих бах та. Хэрвээ хоёлаа чи яг ингэж хүсэх минут юм бол тогтоогоод тэгээ яриахаараа цаг гараа ярьчихэд байдаг шүү дээ. Саяны энэ сэдвэр чи хоёлаа 20 минут ярих гэдэг тохирол би цаг гар болчихно шүү дээ. Хэрэв санаа сонсогчд, Пасын Монголын сонсогчд шивэд яаж эмгтэй хүмүүсийн эрхийг хамгаалдгийг гэдгийг мэдхийг хүсэх юм бол коммент бичээ, лайк дараарай. Тэгэх юм бол тэгээ ярилцаж талтрай байх болж юм байна. бол тэгвэл хоёлаа яг одоо энэ Европт амьдарч байгаа хүмүүсийн үү, тэ. Харахад бүр арай л ингээ. Үу ингээл эмгтэй хүний эрхийг хамгаалчихдээ юм шүү дээ. Гарах гэж юм чи. Тэгсэн мөрөөр эрхтэй хүний эрхийг юусоо хязгаарлаагүй. За энийг нэр ойлгүй яг дараагийн сэдвээр хадгалах үүдтэй. За тэгээд тэгье. ёо хэрвээ та бүхэн хүсэх юм бол энэ сэдвэр дараагийнхан подкастыг тулгаатайгаа хий. За тэгээд энэ хүртэл сонссон та бүхэндээ баярлалаа. Хамгийн чухал нь би бол хүмүүсээс цэгдгийн одоо лайк, шеэр хийхээсээ илүүтэйгээр өөрсдийнхөө үзэл бодлыг коммент хэсэгт бичээрэй л гэж гуйгаад итгэ. Тэг. Ойлгомжтой. Хуваалцаж бол болно. Хүсвэл та хуваалц. А хүсэхгүй бол хуваалцахгүйсэн ч болно. А хүсвэл та лайк дараад таалагц зүггүйгээ одоо илэрхийлж болно, хүсэхгүй бол илэрхийлэхгүй гэж болно. А зүгээр л миний танаас гуйгаад байгаа юм. Коммент хэсэгт өөрийнхөө сэтгэгдлийг үлдээгээч хэл гэж гуйхад. Ялгаа нь ерөөсөөр тэрэндээ л. Коммент хийрээ. Тэг. За ингээд дараагийн подкаст. Өөр зөвсөн баярлалаа төшөө. Тэг. За баярлалаа. За баярлалаа.